Амралтын өдрийн мэд хэрэг үзэгчтэй энэ цаг мөчид бид та бүхэндээ 7 хоногийн онцлох тав мэдээллийн хөтөлбөрөөр яг одоо хүрэхэд бэлэн болоод байна. 7 хоногийн онцлох тав мэдээллийн хөтөлбөрөөр бид өнгөрсөн буюу даваагаас баасан гарыг хүртэлх өдрийн 3 цагийн мэдээллийн хөтөлбөртөө орсон онцлох гэсэн мэдээллүүдийг бид та бүхэндээ хүргэдэг боломжтой. За ингээд эхний мэдээлэл 1-р сарын 13-ны даваа гарагаас эхлэж байна. За эхний мэдээлэл бол угаар мэдрэгч тараах жагадлахтай холбоотой мэдээлэл байна. Тэгэхээр энэ жилээс агуулад түүхийн үрсийг төлөвлөхөн болж үүний оронд шахмал түвш хэрэгэлдэг болж байгаа. За үүнтэй холбоотойгоор 200 мянган айлд угаар мэдрэгч тараах гэж байгаа юм байна. Энэ талаарх мэдээлэлээр 7 хоногийн онцлогтой мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. За хөдөлгөөнд хяналт шалгалт бол 4 сарын 1 хүртэл үргэлжлэхээр болсон. Ингээд нийслэлийн хяналт шалгалтыг өглөөний 10 цагаас оройн 24 цаг хүртэл цагдаагийн удирдах газар мөн мэргэжлийн хяналт онцгой байдлаас хүмүүс ингээд төвийн 6 дүүрэгт хөдөлгөөнд тэргүүлэх хийж явж байгаа. Мөн өндөрлөг цэгүүд бол туулах чадвар сайтай автомашинаар бол иргэдэд төлш хөрөх ажлыг зохион байгуулж ингэж ажиллаж байна. За энэ 7 хоногоос эхлээд угаарын хий мэдрэгчийг өрх бүрт суйрлуулах ажил бол одоо эхэлж байгаа. Аль биесээр эхний одоо 20 мянган угаарын хий мэдрэгчүүл ирсэн. За хуваарийг бол одоо агаарын богцолтой тэмцэх газраас гаргаад холбогдох одоо хариуцлагатай албан одоо байгууллагууд, хамтран ажиллах байгууллагууд, албан тушаалтнуудыг бол ингээд хуваар чагсаалтыг бол ингээд гаргацсан. Төвийн 6 дүүрэгт бол одоо эхний ээлжинд бол хан уул дүүрэгт бол 1285 өрхөө. За Баян зүрх дүүрэгт 5000 өрхөө, Чингэлтэй дүүрэгт 3450 өрхөө, Баян гол дүүрэгт 1422 өрх, Сонгон хайрхан дүүрэгт 6933 өрх, за Сүхбаатар дүүрэгт 1902 өрх гэдэг ингээд бид бүхэн бол нөгөө дүүргүүдийнхээ хүн амын бас тоогоор болоод эхний ээлжинд ингээд 20 мянган угаарын хий мэдрэгчээ бол тараахаар ингээд хуваараа хийгээд өнөөдрөөс ингээд бүх одоо дүүргүүд бол угаарын хий мэдрэгчийг хүлээгээд автсан. Одоо ингээд тараах ажил эхлэх гэж байгаа. Тараах ажлын хажуугаар бас зааварчилгаа зөвлөмж гарын амлахыг бас тараах байгаа. Энэ талаар бол одоо манай энэ мэргэжлийн байгууллагын хүмүүс тодорхой бас ярина. Гэр ороллын агарын чанарыг сайжруулах 2-3 дугаар бүсийн өрхөөдөд иргэдийн эрүүл аюулгүй амьдрах нөхцөл бололцоог хангах зорилгоор нэг удаага үн төлбөргүй нүүрс төрөгчийн дутуу эсэл буюу угаарын хийг мэдрэгчийг нийлүүлэх шийдвэр гарсан. Энэ хүрээнд болохоор зэрэг Европын холбооны улсын стандартад нийцсэн угаарын хий мэдрэгчийг Бүгд аймаг Хятад улсын PSGT гэдэг компаниас шууд худалдан авах гэрээг нийслэл байгуулсан байгаа. Энэ хүрээнд нийслэлд нийтдээ 200 мянган ширхэг нийлүүлэгдэхээс хагас өдөр Улаанбаатар хотод 20 мянган ширхэг ирсэн байгаа. Энийг нь болохоор зэрэг дүүрэг тус бүрээр нь гэр хорооллын эзлэх өрхүүдийн тоо хэмжээтэй нь уялдуулаад сайн манай онцгой дарга хэлснээр бүх дүүргүүд ингээд хуваарлсан байгаа. Өчигдөр нийслэлийн засаг даргын хамгийн газар дүүргүүдийн хамгийн газрын дарга нарыг дуудаж энийг хэрхэн тараах арга хэмжээг зохион байгуулахаар болоод өчигдөр өөрөөр хэлбэл одоо нийлүүлэгдэх гэж байгаа угаараа энэ хий мэдрэгчийг бүх дүүргүүд дээр хүргэгдсэн байгаа. За ерөнхийдөө бол энэ угаарын хий мэдрэгч энэ бол хэмжих багж биш. Иргэдийг угаарын хийгээс сэрэмжлүүлэх зорилготой. Өөрөөр хэлбэл угаарын хий мэдрэгч. За энэ маань болохоор зөв ерөнхийдөө 3 гэрэлтэй байгаа. Одоо та бүхэнд харагдахгүй байгаа. За энэ 3 улаан, шар, ногоон гэсэн гэрэлтэй. Улаан гэрэл асч яах юм бол тухайн тасалгаанд угаарын хий мэдрэгдсэн гэдэг ойлголт төрнө. За энэ үед мэдээж иргэдүүд ямар арга хэмжээ авах ёстой юм бэ гэхээр зэрэг тасалгааныхаа одоо агаар сэлгэлтийг сайжруулах ийм арга хэмжээг авах ёстой. Өөрөөр хэлбэл юуны агаар сэлгэлтийг сайжруулснаар энэ дээрх одоо угаарын хий мэдрэгчийн энэ дээр гарах тоон үзүүлэлт маань одоо нэг улаан гэрэл асахгүй байх нөхцөлийг үүдэл. За ногоон гэрэл маань бол 30 секунд тутамдаа нэвчээ. Энэ нь бол тухайн одоо угаарын хий мэдрэгч бол ажиллаж байгаагийн илтгэл нь. Шар гэрэл байгаа. Шар гэрэл энд аливаа нэгэн гэмтэл гарсныг тодорхой. За тэгэхээр өнөөдрөөс ахуулаад бүх
төвийн 6 дүүрэгт энэ тараах арга хэмжээ маань хийгдэн. За үүнд болохоор нийслэлийн болон дүүрэг, хороодын төвшний нийт төрийн албаа хаагч нар мөн түүнээс гадна 4200 орон тооны бус ажилтнууд хамрагдан энэ ажлыг зохион байгуулах юм аа. За энэ угаарын эхийн мэдрэгч нь олон улсын стандартад нийцсэн өөрөөр хэлбэл энэ дэлхийн бүх улсад адилхан байдаг. 30 ppm тасалгааны орчинд 30 ppm угаарын эхийн буюу нүүрс төрчийн дутагсад 30 ppm хүрэхэд энэ тохиолдол ажиллаж эхэлнэ. 50 ppm, 100 ppm, 300 ppm эдгээрийн ажиллах хугацаанууд нь тасалгааны агаар доторх нүүрс төрчийн дутуу эсэл их байх тусам энэ улаан гэрэл нь анивчих одоо хүмүүст анхааруулах энэ тохиолдол нь болохоор зэрэг ойрхон байх. Иймэрхүү зориулттай та бүхэнд харж байгаа. Энэ гадна хайрцаг нь бол иймэрхүү. Энэ болохоор зэрэг эргээд үр тараа. За энийг болохоор зэрэг төрийн албан хаашаа саяны миний хэлсэн бүх хүмүүс энийг иргэдэд гэрт нь авч суйрлуулж өгөхт нь энэ гарын авлагыг нь танилцуулна гэх юм байгаа. Нэг хөв нь иргэндээ үлдэнэ, нэг хөв нь гарын үсэг зуруулаад хүлээж авсан нэг хөв нь дүүрэг дээрээ архивны нэгж болон хадгалагдж үлдэх байгаа юм. Иймэрхүү гарын авлагтай. За тэгэхээр 1-р сарын 13-ны өдөр бол ардчилсан шинэ үндсэн хуулиа баталсан өдөр тохиолсон байгаа. Үүнтэй холбогдуулаад төрийн ордонд олон үйл ажиллагаа явагдсан. За үүний нэг бол одоо үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаарх мэдээллийг төрийн ордноос мэдээлсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг одоо та бүхэн хүлээн авч үзнэ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд одоо олон бидний нийгмийн өмнө тулгамдсан олон асуудлыг шийдвэрлэх хөрсөөр боломжийг бүрдсэн гэдгийг зарим судлаач илэрхийлж байна. За тухайлбал бол одоо улсын хурлын гишүүнд тодорхой хариуцлага хүлээлгэх, төсөв санхүүгийн бодлогыг одоо хэн нэгэн улс төрч одоо тойрогтой илүү мөнгө хуваарлах гэдэг зарчмаар улс орны одоо хөгжлийн энэ үндсэн зарчим тулгуурлах ийм боломж бол бүрдсэн. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь хөгжлийн бодлого төлөвлөл тогтвортой байх ийм орчин нөхцөлийг бол бүрдүүлсэн гэдгийг тодтогч байгаа юм аа. Тэгэхээр цаашдаа бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэхийн тулд бас юунд анхаарах шаардлага үүсэж байна. Энэ талаарх яриаг үзэгч та бүхэндээ бид академич Наран гэрлийн тайлбартаагаар хүргэж байна. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амьдралд хэрэгжүүлэхэд за юуны өмнө шүү дээ нэг үндсэн хуульчилсан хууль гэж одоо ийм хууль байдаг. Тэр нь бол үндсэн хуульд заавал гаргахыг заасан. Тийм нэг 15 орчим хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. За 2 тийм үндсэн хуулийн шинжтэй хуулийг бүр цоо шинээр гаргана. Тэр нь одоо байгалийн баялагын сангийн тухай, шүүхийн одоо сахилгын хорооны тухай иймэрхүү хуулиудыг шин. За нийтдээ ердийн 20 шахуу хуульд бас нэмэлт өөрчлөлт оруулна. Ингээд 40 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Нэг тал. За гэтэл энэ ажил бол шүү дээ. Маш их нарийн чимхлүүр хариуцлагатай цаг хугацаа их шаардна, судалгаа, мэдлэг, туршлага их шаардна. Би одоо ганцхан жишээ хэлэхэд үндсэн хуулийн нэмэлтийн 27-гийн 3 гэ зүйл байна шүү дээ. Хэрвээ улсын их хурлын гишүүн тангаргаасаа няцаж үндсэн хууль зөрчсөн бол улсын их хурлын гишүүнээс эгүүлэн татах үндэслэл болно гэсэн юм заалт шинээр нэмж орууллаа шүү дээ. Тэгэхээр зөвхөн энэ заалтыг л одоо амьдралд хэрэгжүүлэхэд улсын их хурлын тухай хууль, за улсын их хурлын дэгийн тухай хууль, за түүнчлэн улсын их хурлын гишүүдийн одоо тангараг энэ бүхэнд одоо нэмэлт өөрчлөлт оруулна. Тэр өвтгөл улсын их хурлын гишүүдийн үүргийг одоо л их хурлын тухай хуульд бол улсын их хурлын гишүүдийн бүрэн эрхээ 26 заасан. 26-гийнх нь шүү дээ. Ерөөсөө нэг 6-ах нь л үүрэг буснанд ирэх байгаа. Тэгэхээр тэр үүргүүдэд ингээ анализ хийж үзэхээр зэрэг улсын их хурлын гишүүргээ чин шударгаар биелүүлнэ. Эрх мэдлээ хортоо оруулан ашиглахгүй гадаад зарчигтай их орныхаа нэр хүндийг эрхэмлэнэ. Ард иргэдийнхаа эрх хууль ёсны ашиг сонирхлыг одоо хамгаалнаа гэсэн ийм эрхүүд нь ерөөсөө үүргүүд нь бол заагдаг. Одоо тэр үүргүүдэд дахиж шинээр одоо тэрийг хуулчлах ийм заншгүй шаардлагатай болно. Бас энэ дээр хоёр маргаантай хоёр асуудал үүснэ. Хэрвээ үндсэн хуулийн цэцээр үндсэн хууль зөрчсөн гэдгийг одоо шийдвэрлэхээр ийм хууль баталчих юм бол энэ зүгээр л тунхаглал бол. Өөрөөр хэлбэл
тангараа өргөсөн тангараа биелүүлээгүй нь үндсэн хууль зөрчсөнгээ шууд огцруулдаг ийм одоо хууль гаргах юм бол энэ нь улсын их хурлын гишүүдийн сахилах хариуцлагыг дээшлүүлэх, одоо сүүлийн үед ч улсын их хурлын гишүүд болох гээд бэлтгэл нь хангадаагүй янз бүрийн нөхдөдчлээ асар их шуналдаал шохоорхоод идэх шиг тэрийг хүртэл дарахад их ач холбогдолтой юм болох юм. За дараа нь миний илтгэлийн өөр нэг одоо 2-3 санаа өнөөдрөөс 28 жилд Монгол улс үндсэн хуулийнхаа аль биесний тайлбарыг ямар субъект хийхийг бол тогтоож чадаагүй. 28 жил тогтоогоогүй ш. Тэгэхээр энэ асуудлыг би хүндэн дээр нь одоо үндсэн хуульчилсан хууль биш үү? Одоо улсын их хурлын тухай хууль, засгийн газрын тухай хууль эдний чинь дээч үг тайлбарлах хэрэгтэй байна. Гэтэл 2012 оноос хойш дээч үг тайлбар гаргах тийм одоо эрх мэдлэг болсон. Ягаад гэхээр зэрэг 12 онд батлагдсан хууль нь хүчингү цэц хүчингү болгоцсон байна. Тэгэхээр одоо трийгээ улсын их хурл яаралтай одоо нэмэлт өөрчлөлт оруулах. Дээр нь энэ нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх хамгийн гол үндэс нь бол ерөөсөө биш үү? Манай улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, одоо энэ гүйц шүүх эрх мэдлийн байгууллага, одоо үндсэн хуулийн цэц шүүгчд эдний биш үү? Сахилга, хариуцлага, үүрэг, үнэнч, шударга, зан тэгээд нэмжин, сэтгэл, нэр төр, эс хөдөлдөгдөх, эс хахуул давтагдах энэ бүхнээс л одоо бүх зүйл үндсэн хууль энэ нэмэлт өөрчлөлт амьдрах уу амьдрахгүй тунхаглуулаад үлдэх үү гэдэг нь шалтгаална шүү. Тэгэхээр он гарснаас хойш буюу 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд олон хууль тогтоомжууд хэрэгжиж эхэлсэн байгаа. Үүний онцлох нэг мэдээлэл бол нийгмийн даатгалын тухай хуульд орсон өөрчлөлт байгаа юм а. Энэхүү өөрчлөлтөн чухам одоо иргэдэд ямар боломж олгож байгаа талаарх мэдээллийг манай сэтгүүлч Янжинлан болоод зураглаач Ган Төгснаар бэлтгэсэн байна. Энэ талаарх мэдээлэлд анхаарал хандуулно. Үзэгчдээ бид нийгмийн даатгалын ерөнхий газраас шууд холбогдоход бэлэн боллоо. За 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн нийгмийн даатгалын тухай хуульд орсон өөрчлөлтийн дагуу хэрэгжих зарим хуулийн зүйл заалтын талаар за нийгмийн даатгалын ерөнхий газрын дэд дарга Сарангаас бид дэлгэрэнгүй мэдээлэл авах юм а. Тэгэхээр энэ оны 1 сарын 1-ээс хэд хэдэн хуульд өөрчлөлт оруулж байгаа. Тухайлах юм бол за тэтгэврийг дараалсан 7 жилийн дунджаар тооцож олгодог болох ийм шийдвэр хэрэгжиж эхэлсэн. Энэ ямар үр дүнтэй байх юм бэ? Тухайлах юм бол шинээр тэтгэвэр тогтоолгож байгаа иргэдэд үед тэтгэврийн хэмжээ нэмэгдэх ийм боломж бүрдэж байна гэж байна. Яг дараалсан одоо 7 жилийн дунджаас буюу 84 сараар тэтгэврийг бодох одоо болсон байхгүй юу? Хуучин бол бид 60 сарын дунджаар бодож олгодог байсан бол одоо 84 сарын дунджаар тэтгэврээ бодуулнаа гэсэн үг. За энээсээ илүү гарсан одоо тодорхой хэмжээнд бол үр дүн гэхээсээ илүүтэйгээр сүүлийн үед одоо 5 жилийн ялангуяа 60 сарын дунджаар байхад маш их өндөр хэмжээгээр төлөөд 5 жил дараалж төлөөд маш одоо өөрөөр хэлбэл 32 жил ч гэдэг юм уу усад одоо бага хэмжээр ажилласан гэдэг юм уу бага ангийн багшаар ажилласан хүмүүсээс хэд их өндөр тэтгэвэр одоо бодуулж ирсэн байхгүй. Тийм учраас тодорхой хэмжээнд даатгалын сангийн ачааллыг мэдээж тодорхой хэмжээнд бууруулна. Тэгээ дээрэс нь илүү одоо бодиттой одоо тэтгэвэр тогтоолох үндслийг бий болгохын тулд хийж хэрэгжүүлж байгаа арга хэмжээ гэж ойлгуул илүүтэй. Яг энэ хуулийн өөрчлөлтийн дагуу эх сарын 1-ээс тэтгэврийн хувь хэмжээ бас нэмэгдэх юм боломж олгосон. Үүнд яг хэдэн төгрөг шаардлагатай хичнээн одоо тэтгэвэр авагчийн хувь хэмжээнд өөрчлөлт орохын боломж. За нийт нийгмийн даатгалын сангаас 423 мянган тэтгэвэр авагч бол байж байна. За усын төсөлтөр бол 150 тэрбум төгрөг тусгагдсан байгаа. За 2 сарын 1-ээс өмнө бол бид одоо тэтгэврийг бол нэмэгдүүлнэ. Мөн энэ одоо нийгмийн даатгалын тухай хуулинд орсон нэг том өөрчлөлт байгаа. Тэр зарим иргэдийн тэтгэврийг одоо нэмэгдүүлэх тухай. Өөрөөр хэлбэл түрүүн би илүү дэлгэрэнгүй хэлсэн 4 үндслэлээр одоо тэтгэвэр тогтоолох гэсэн иргэн байгаа. Бүгднээр Монгол ард улсын тэтгэврийн тухай хууль гэж 90 оны 11 сарын 27-нд батлагдсан хууль байгаа. Зарим иргэдийн тэтгэврийг нэмэгдүүлэх тухай гээд яг энэ үндслээр тухайн үед 44 мянган иргэн тогтоологж ирсэн. Одоогийн байдлаар бол 21 мянган иргэн их тунхай амьдарч байгаа. За энэ иргэдэд сард 50 мянган төгрөгөөр нэг удаа 50 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхээр одоо усын төсөөс бол батлагдсан байгаа. Энэ маань болохоор одоо бид 1 сарын 20 гэхэд иргэдийн юм бол 50 мянган төгрөгийн тэтгэврийг бол нэмэгдүүлээ явна гэсэн ийм тооцоотой байна. Бүх хуулийн хүрээнд ээжүүдтэй холбоотой нийгмийн даатгалын үйлчлэг бас илүү үр дүнд хүрэх юм боломж бүрдсэн байгаа. Тухайлбал бол хүүхдээ 3 сар хүртэл харж байгаа эхчүүдийн нийгмийн даатгалын шимтгэл 3 жил за хүүхд тасарсан эхийн шимтгэл
За үндсэндээ бол яг албан журмын даатгуулагч буюу өөрөөр хэлбэр ажил хөтөлбөр эрхэлж байгаа иргэдийн одоо хүүхдээ 3 нас хүртэлх асрах хугацаанд нь бол ажиллагч өөрөө төлөө явдаг гэсэн. Үндсэндээ нэг 2 зүйл залт шинээр нэмэгдсэн байхгүй. Тэр нь юу гэхээр сайн дурын даатгуулагч их өөрөө одоо 50% төлсөн тохиолдолд за 50% нь бол тэтгэмжийн даатгалын сангаас бол олгодог болсон. За энэ онд бол 7200 иргэний одоо 50%-ийг бол тэтгэмжийн даатгалын сангаас олохоор бол төсөөлөгдсөн ингээ явж байгаа 5.2 тэрбум төгрөг. За мөн нэг одоо хамгийн гол зохицуулт бол албан журмын даатгалт хамрагддаггүй, сайн дурын даатгалт хамрагддаггүй. Өөрөөр хэлбэл одоо даатгалын харилцаанд ороогүй их өөрөө 3 нас хүртэл хүүхдээ асрана өсгөнө гэх юм бол 50% нь бол өөрөө төлсөн тохиолдолд 50% нь усын төсвөөс байгаа. За энд бол ойролцоогоор 51.5 мянган одоо их хамрагдах юм байна гэсэн тооцоо гарцсан. За усын төсвээр 10 тэрбум төгрөг нь их усрын тавигдсан гэж явж байгаа. Энэ бол маш чухал одоо том өөрчлөлт байгаа гэдгийг хэлье. Сайн дурын даатгуулагч эмэгтэйчүүдийн хувьд нийгмийн даатгалын шимтгэлээс 70%-аар тооцож жирэмсний болон амарчсны тэтгэмж авдаг байсан. Эдгээр ээжүүдийн хувьд бас 100% тэтгэмж авах юм бол энэ өөрчлөлтөнд зориулсан төсөв. За ер нь бол ингэдэг албан журмын даатгуулагч их одоо төрсэн тохиолдолд бол одоо тэтгэмжийн даатгалын сангаас 100% бол тэтгэмж аваа явдаг байсан. Сайн дурын даатгалагч их бол 70% байсныг 100% болгосон. Холбогдох төсөв нь бол 20 оны төсвөдөр төсөөлөгдсөн. Өөрөөр хэлбэл 20 оны 1 сарын 1-ээс хойш төрсэн сайн дурын даатгалагч их бол жирэмсэн амралтсныхаа тэтгэмжийг 100%-аар бодуулж авах нэ гэдгийг болох нь зөв. Яг энэ оноос шинээр хэрэгжиж байгаа хуулийн зүйл залт хэрэгжилтийг хангахын тулд төсвүүдээр хэдэн төгрөгийн нэмэгдэл өмнөх жилүүдээс нэмж тусгасан ийм. Яг тодорхой одоо түрүүн би хэлсэн. За тэтгэврийн нэмэгдэл 150 тэрбум төгрөг ч гэдэг юм уу те. Ингээд нийтх юм бол 300 гаруй тэрбум төгрөг бол бид мэдээж энэ арга хэмжээнүүдийг түрүүн нийлсэн олон арга хэмжээнд авч хэрэгжүүлэхэд бол тавигдсан байж байгаа гэж ойлгож байна. За нийтдээ 88.1 мянган иргэн одоо нөхөн даатгалт бол хамрагдах ёстой. Тэр бол иргэн өөрсдөө одоо тухайн нийгмийн даатгалын байгууллага байцаагчд хандаад өөрийнхөө яг одоо хэрэгцээтэй жил саруудыг нэмэх бол боломж бүрдсэн гэж ойлгож байна. Үзэгчдээ бид мэдээллийг нийгмийн даатгалын ерөнхий газраас 2020 онд шинээр хэрэгжиж эхлэх нийгмийн даатгалтай холбоотой хуулийн талаарх мэдээллийг хүргэлээ. За даваа гарагаас онцолж байгаа бидний хамгийн сүүлийн мэдээлэл бол хан гард ордноос зочинтой ярьсан ярилцлагыг бид онцлон та бүхэндээ хүргэх гэж байна. За энэ цаг мөчид төрийн албаны ерөнхий шалгалт буюу одоо 2-ны өдрөөс 7-ны хооронд эхэлсэн байгаа. За энэ хугацаанд одоо төрийн албаны ерөнхий шалгалтын мэдээллийг та бүхэнд нийслэлийн хан гард ордноос манай нэвтрүүлэгч анх хоёр зочинтой ярилцсныг одоо та бүхэндээ үзүүлье. Үзэгчдээ Монголын мэдээ телевиз онцлох зочны ярилцлага та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За 2-р сарын 7-ны өдрөөс эхлээд 17 оны өдрийг хүртэлх хугацаанд төрийн албаны ерөнхий шалгалт зохион байгуулагдах гэж байна. Бид ерөнхий шалгалттай холбоотой мэдээлэл авахар студидтэй төрийн албаны зөвлөлийн сонгон шалгаруулалтын газрын дарга Пүрэв давгийг урьж ирүүлээд байна. Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе танд. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өдрийн амгалан айлтгая. Төрийн албаны ерөнхий шалгалт шинэ бүтэц агуулгаар одоо зохион байгуулагддаг болсон шүү дээ. Тэгэхээр хоёулаа юун түрүүнд ярилцлагынхаа эхэнд өмнө нь одоо зохион байгуулагдчихсэн төрийн албаны ерөнхий шалгалтаас энэ удаагийн шалгалт юугаараа онцлог болж байгаа бүтэц агуулгын одоо шинчилсэн дүрмүүдийн тухай манай үзэгчд мэдээлэл өгөөч. Эндээс ярилцлага эхлүүлье. За Монгол Улсын их хурлаас төрийн албаны шинэ хуулийг 2019 оны 1-р сарын 1-ээс баталсны дагуу хүчин төгөлдөр мөрдөж ирсэн төрийн албаны хуулийн шинэ хуулийн агуулгын хүрээнд одоо энэ удаагийн төрийн албаны ерөнхий шалгалт нь 2 сарын 7-оос 17-ны хооронд зохион байгуулагдахаар шалгалтын хуваар батлагдаад байна. Бүртгэлийн ажилд нь болохоор энэ 1 сарын 1-ээс 1 сарын 30-ны хооронд бол бүртгэл нь онлайнаар 24 цагаар туршуулж бүртгэлийн ажил хийгдэж байна. Өнөөдрийн байдлаар бол нийтдээ 800 гаруй бол иргэн бол бүртгүүлээд байна. 2019 онд одоо энэ шинэ хуулиараа төрийн албаны ерөнхий шалгалтыг бас зохион байгуулсан 11 сарын 16-аас 21-ний хооронд энд нийтдээ бол 8892 иргэн бүртгэгдснээс яг ерөнхий шалгалтад нь бол нийтдээ 1116 иргэн бол тэнцэж бол нөөцөнд бүртгэгдсэн. Өмнөх хуулиуд энэ хуулиуд бол энэ шалгалтын онцлог нь юу вэ гэвэл өмнө бол зөвхөн хууль эрх зүйн одоо агуулгаар одоо ганц ном уншихад бол тэнцдэг байсан бол одоо бол энэ шинэ хуулийн хүрээнд төрийн албаны зөвлөлөөс баталсан журмын хүрээнд болохоор энэ дээр төрийн бодлого, төрийн царга, хууль эрх зүй, дээрээс нь
Монголын төв, нийгмийн эдийн засаг, соёл, тэгээ мэдээллийн технологи гэдэг энэ ерөнхий мэдлэг, дээрэс нь монгол хэл бичгийн чадварт нь монгол хэл кирилл, монгол хэл одоо үндэсний уйгуржин бичиг, дээрэс нь дүн шинжилгээ буюу IQ гэсэн ийм 3 шалгалтын агуулгаар бол шалгалтаа авдаг тийм онцлогтой болсон байна. Өмнөх бол бүр төрийн албаны хуулиар бол тухайн алтан тушаал болгонд нь одоо сул оронтойгоо зарлаад тэр алтан тушаалд бол нөөц бүрдүүлдэг гэсэн бол одоо ерөнхийдөө нийт масст нь энэ төрийн албаны ерөнхий шалгалт гэж нөөцөнд ороод эндээсээ алтан тушаал томилогдох тохиолдолд тусгай шалгалт өгч бол тухайн төрийн албанд бол тэнцлэгдэхээр ингэж зохицуулт бол орсон байгаа. Төрийн албан хаагч ёс зүйтэй, хариуцлагатай, шударга байх ёстой шүү дээ. Энэ үндсэн одоо зарчмуудыг тухайн хүний суур хүмүүжилж байдаг юм уу те? Энэ зүйлүүдийг төрийн албаны ерөнхий шалгалтаар гаргаж ирэх, мэдэх, таних юм ер нь боломж байдаг юм болов? Ер нь бол цаашдаа төрийн албаны зөвлөлөөс тухайн алтан тушаал болгонд нь нийцсэн тийм шалгалтын агуулгыг бол боловсруулахд бол чиглэлтэй байгаа. Би түрүүн хэлсэн л дээ ганц манай төрийн албаны зөвлөлөөс гарсан ганцхан төрийн албан хаагчид одоо шалгалтанд бэлдэх номыг уншаад тэнцдэг байсан нь одоо үгүй болсон. Тухайн хүний ерөнхий мэдлэг өөрөөр хэлбэл 10 жилийнхээ одоо түүхийн талаар мэдлэгтэй байх хэрэгтэй юм уу? Дээрэс нь Монгол улсынхаа нийгэм, эдийн засаг, соёлын талаар мэдлэгтэй байх ёстой. Тийм зайлшгүй шаардлагууд бол тавигдаж ирж байгаа болохоор цаашдаа яг тэр ёс зүйтэй, хариуцлагатай төрийн албан хаагчийг бол бид нар сонгон шалруулж хадл ерөнхийдөө манай төрийн албаны зөвлөлийн шалгалтын зорилго цаашдаа агуулгадана. Манай энэ төрийн албаны шинэ хуулийн гол үндсэн яг зарчим юу вэ гэвэл шатахуун зарчимд үндэслэж одоо тухайн албан тушаалын тавигдах шаардлага хамгийн сайн хангасан иргэнийг сонгон шалруулахад оршиж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн ажилтнанд хамгийн тохирох хүнийг л тавьж зөв үр дүнд хүрэх тийм л чиглэлийг бол агуулж байгаа. Өөрөөр хэлбэл бус улс орнуудын бас төрийн албан томилдог тэр жишээ хандлага руу бол төхөөлөхөд одоо оршиж явж байгаа. Шалгалтын материалыг ер нь хэрхэн яаж боловсруулдаг юм бол тэгээ дээрээс нь шалгалтын материалыг бэлтгэхэд барьдаг стандарт гэж ерөн зүйл байдаг юм болов. Яг нь бид нар бол энэ төрийн албаны шалгалтанд ирж байгаа агуулгуудыг болохоор бас энэ ихтэй сургуулиудад одоо багшилж байгаа эрдэмтэн судлаач мэрэгдүүдээр бол энэ бас энэ шалгалтынхаа агуулгуудыг бол боловсруулж ирсэн л дээ. Өмнөх бол төрийн албаны шалгалтанд ашиглагдчихсэн одоо хууль эрх зүйн тэр сангаач гэсэн бид нар баяжилт хийлгэж байна. За жишээлбэл одоо монгол хэлний бид нар монгол хэл тэр уйгуржин бичгийнхаа даалгаврыг гэхэд одоо хэлний бодлогын зөвлөлөөрч хийлэгдэг ч юм уу. Одоо жишээлбэл авилгатай тэмцэх тухай хуулийн одоо сангийн авилгатай тэмцэх газраас ч юм уу. Гендертэй холбоотой хуулийг гендерийн одоо орооны ажлын албаныхаар ч юм уу. Хүний эрхтэй холбоотой бол хүний эрхийн комиссарч гэсэн саналуудаа тавьж тэд нартай ингэж хамтарч ер нь тестийнхээ агуулга сангуул босруулж баяжуулж бол ирж байгаа. Тэрнээс ш хин нэгэн хүн манай төрийн албаны зөвлөлийн зүгээр нэг ажилтан ч юм уу босруулна гэсэн ойлголт бол байхгүй. Шалгалтын материалын ер нь нууцлыг хэрхэн яаж хангадаг вэ? Шалгалтын материал бол нууцтай л да. Яг одоо бол манай тэр төрийн албан хаагчийн бэлтгэж чад гарын авлагт бол хууль эрх зүйн бол тэр чигээрээ 100% хэвлэгдсэн байна. Би түрүүн хэллээ л дээ. Өмнө нь бол 2018-аас өмнөх үед одоо төрийн албаны шалгалт өгөхөд төрийн албаны зөвлөлөөс гаргасан номыг уншаад 100% уншаад бэлдсэн хүн бол шууд тэнцдэг байсан. Автоматар зарим чийжилсэн байдаг. Хамгийн өндөр оног авчдаг. Очоо ажил дээрээ томилогдох болохоор бас нэг шаардлаганд наахгүй. Яг бол тэр бүх хуулийг автоматар чийжилж гисэн байдаг. Тэр утгаараа энэ төрийн албаны шинэ хуулийн энэ шалгалтын шинэ журмаар бол одоо жинхэнэ тохирох хүнийг ер нь ерөнхий мэдлэгээч мэддэг, монгол хэлнийхээ бичгийн чадварыг ч мэддэг, дүн шинжилгээ хийж чаддаг мэддэг. Олон талаас нь ингэж манай бас төрийн албаны зөвлөлөөс бодож боловсруулсны үндсэн дээр энэ шалгалтынхаа агуулгыг одоогоор бол ашиглаад одоо хоёр дахь төрийн албаныхаа ерөнхий шалгалтанд одоо ашиглах гал бэлтгэл ажил хангахтай. Өнгөрсөн оны 11-р сард төрийн албаны ерөнхий шалгалт зохион байгуулагдсан. Нийт одоо оролцсон хүмүүсээс 15% нь тэнцсэн буюу шаардлага хангасан гэсэн юм үнэлгээ авсан байлээ л дээ. Ер нь одоо ингээд оролцож байгаа хүмүүсийн хувьд гаргаж байгаа нийтлэг алдаа юу вэ? Ягаад тэгэхээр одоо бол төрийн албаны ерөнхий шалгалт өмнө авдаг байснаасаа шал өөр бүтэц агуулгаар зохион байгуулагдаж байгаа учраас хүмүүс бас түүнд нийцэж бэлдэх шаардлагаас тулгарч байна л да. Тий. Яг нь өмнөх түрүүн хэллээ 19 оны 11 сард авсан шалгалтын дээр нөгөө шалгалтанд орж байгаа хүмүүсүүд өмнөх хүмүүсүүдийнхээ туршлагаар ганц ном уншихад одоо тэнцчдэг байдаг гэдэг ойлголтоор зөвхөн манай төрийн албаны зөвлөлөөс гарсан цэнхэр номыг уншаад орж ирэх жишээтэй байгаа байхгүй. Гэтэл тэнд чинь одоо
төрийн бодлого, төрийн захиргаа, хууль эрх зүйн гэх чинь нийтдээ 55 одоо онооны 20 тийм байх жишээтэй. Монголын түүх нийгэм эдийн засаг нь соёл нь болохоор тэрнээс 20 байх жишээтэй. Мэдээлэл технологи нь болохоор 15 гэдэг ингээд хуваарлагдсан учраас тухайн хүний ерөнхий мэдлэг нь бол нэлээд ерөнхий мэдлэгт эзэмшсэн хүн л одоо тийм тэмцэх боломжийг бий болгочихж байгаа. Тийм учраас хүмүүсүүд болохоор яг тиймэрхүү хариуцлагагүй нэгдүгээр хандж байгаа. Хоёрдугаарт нь бол бас манайхан ерөөсөө нөгөө өмнөх тэр хэв загвартаа ингээд баригдаад жоохон унших судлах тал дээр тиймэрхүү алдсан, тиймэрхүү хариуцлагагүй юмуд бол гарсан. Яг шалгалтанд одоо жишээлбэл 8894 хүн бүртгүүлсэн мөртлөө шалгалт өгөхөд 7716 хүн шалгалтаа өгч байгаа. Өөрөөр хэл 1200 хүн бүртгүүлчихэд ороогүй гэсэн үг. Энд чинь бас хувь хүний өөрсдийнх нь хариуцлагатай холбоотой. Дээрээс нь шалгалтын хугацаанд нийтдээ 212 иргэн шалгалтаас хоцорсон. Бид нар бол ямар шаардлага тавьж байгааг бол төрийн алба бол бүх бас цаг хугацаа минуттай 1 минут хоцорсон ч гэсэн шалгалтанд бол оруулахлаагүй. Өөрөөр хэлбэл энэ удаагийн тэр өнгөрсөн удаагийн шалгалт бол хувь хүнийг одоо өөртөө итгэх, сахилах хариуцлагатай байх тэр сэдлийн одоо бас иргэдтэй бас өгсөн болов уу гэж бас төрийн албаны зөвлөлөөс бас үзэж байгаа. Шинэ бүтэц агуулгаар бол энэ хүн энэ албан тушаалд тэнцэх юм байна, нийцэх юм байна гэдгийг гаргаж ирэх юм боломж бүрдэж байгаа гэдгийгсэн шүү дээ. Төрийн албан дээр одоо жишээлбэл хамгийн их хүмүүсийн анхаарлыг татдаг зүйл бол танил талаараа ч юм уу ингээд ажилд орчдөг ийм зүйлүүд ихэвчлэн байдаг. Дээрээс нь одоо хүмүүсийн хувьд ч гэсэндээ одоо хардлага их төрдөг шүү дээ. Энэ та бүхний боловсруулсан гаргаж ирсэн шинэ бүтэц тухайн одоо хүнийг албан тушаал томилоход хэр нөлөөтэй байж чадах уу? Ер нь бол нөлөөлтөө төлдөө өмнө бид түрүү хийсэн хуучин бол тухайн албан тушаал дээр нь сонгон шалралт зарлаад хамгийн өндөр оноо авсан тавилагддаг байсан бол одоо төрийн албаны ерөнхий шалгалтаар эхний ээлжиндээ нөөцөө бүрдүүлж байгаа. За энэ нөөц бүрдүүлсэн хүмүүсүүдээс одоо төрийн албаны албан тушаалын шалгалт буюу тусгай шалгалт зарлах юм. Тэр тусгай шаардлагатай нь одоо нийцж байгаа хүн шалгалт өгөөд томилогдох боломжтой. Тэгээ энэ удаагийн энэ шалгалт нь бүх юм цахимаар явж байгаа. Онлайнаар бүртгэл нь явагдана, шалгалт нь онлайнаар, шалгалт нь бол нэгэн зэрэг явдаг учраас хүний ямар нэгэн танил талын нөлөөлөл байхгүй. Програмыг хийхдээ хүртэл одоо зэрэгцээ та хоёр сууж байгаа тохиолдолд энэ дотор энэ зааланд 40 хүн суусан ч гэсэн 40 хүнд нь өөр вариант ирнэ. Нэгнээсээ хуулах боломж байхгүй. Нөхцөл нь тийм. Тийм учраас бол танил тал гэсэн юм байхгүй. Мэдээж хэрэг сая энэ 1116 хүнийг төрийн албаны зөвлөлийн хуралдаан дээр танилцуулсан манай төрийн албаны зөвлөлийн дарга гишүүд юу гэсэн бэ гэвэл энэ тэнцсэн 1116 хүн бол яг энэ шинэ хуулийн хүрээнд одоо бас өөрсдийнхөө төлөө биеэдээ ажилласан хариуцлагатай иргэд бол энд бас чадвартай хүмүүсүүд тэнцлээ гэж бол манай төрийн албаны зөвлөлийн хуралдаан дээр бол гишүүд дарга нар бол тэгж дүгнсэн. За чадвартай хариуцлагатай хүмүүс 1100 хүн одоо ингээд гараад ирлээ шалгалтаас. Тэгвэл одоо төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсээс шинэ бүтэц агуулга бүхий шалгалтыг авах уу? Тэгээд одоо тэр дундаас тэнцэж гэнэ үгүй юу гэдэг дээр дахиад одоо шинжилэлт хийгдвэл бас энэ шалгалтын гол одоо үүрэг ч юм уу зорилго ч юм уу гарах юм санагдаж байна л да. 2018 онд төрийн албаны зөвлөсөн газрын хэрэг эрх газар хамтраа төрийн албан агчны төвшин тогтоохоор ур чадварын үнэлгээ нь ямар вэ гэдгийг нь бол бас улс орон даяар нэг үзлэг зохион байгуулагдсан байгаа. Яг одоо энэ шинэ хуулийн хүрээнд тухайн одоо ажиллаж байгаа төрийн албан агч нь шатлан дэвшдэг ч юм уу өөр байгууллагуудад дэвших тийм өсөлттэй тохиолдолд сонирхолтой тохиолдолд шалгалт өгнө. Тэрнээс биш одоо нийтийг хамраж төрийн албан агчдаас ийм нэгдсэн байдлаар бол шинэ агуулга бүтцийн өрөөнд шалгалт авах гэсэн бол ойлголт байхгүй. Харин төрийн албаны зөвлөлийн холбогдсон газрыг хэрэглэх газар удирдлагын актын эднэр бас ямар чиглэлтэй байгаа гэвэл бас манай төрийн албаны зөвлөлөөс ч гэсэн одоо төрийн албан агч нар одоо ажиллаж байгаа албан агч нарын мэдлэг чадварыг дээшлүүлэх, хөгжүүлэх ажлуудад бол үе шатараатай бол эхлээ явагдаж байгаа. Тухайлбал одоо өнгөрсөн жил их чинь одоо тэргуун дэвшмөлийн бол эргэсэн дэвшмөлийн одоо мэрэгшүүлэх багц сургалтууд бол явагдаад эхэлж байгаа. Тэрэн дээр бол өөрөө чи хийж байгаа тэр ур чадваруудыг эзэмшүүлэх ажлууд бол үе шаттай бол зохион байгуулагдаж хийгдэнэ. Нэгэнд онлайнаар шалгалт явагддаг болоод амар хэлбэр болчихлоо. Тэгэхээр гадаадд байж байгаа монголчуудын сурахын хажуугаар ч юм уу ажил хийхээ хажуугаар эх орондоо очиж төрийн албанд ажиллачаа гэсэн юм бодол тэгээд ингэж байж байгаа хүмүүсийн хувьд тухайн байгаа газраасаа төрийн албаны ерөнхий шалгалтыг өгөх юм боломж байгаа болов?
одоогор бол тийм бол боломж байхгүй байгаа. Бүртгэлийн хувьд бол тухайн хүн бол шалгалтанд бол хаанаас ч бол хаанаас бүртгүүлж болно. Өөрөөр хэлбэл төрийн албаны тухай хуулийн 22 дугаар зүйл заасан тэр шаардлага шалгуурыг хангасан Монгол улсын иргэн хэн боловч төрийн албаны ерөнхий шалгалт өгөх боломжтой. Шалгалтыг бол тэгж одоо өөр гадаад улс оронд бол өгөх боломж байхгүй. Яагаад гэвэл манай бас шалгалтын систем програмтай холбоотой бас нэг нууцлалын асуудал, аюулгүй байдлыг хангах үүднээс бол хэрвээ тэр хүн шалгалтаа өгөх юм бол одоо Монголда Улаанбаатарт ч юм уу эсвэл одоо 21 аймагт бол тэр аймагуудтай өгнө. Яагаад гэвэл 21 аймаг нийслэлт бол энэ ерөнхий шалгалт нэгэн зэрэг зохион байгуулагддаг учраас. Хөдөө орон нутагт шалгалт зохион байгуулагдах бэлтгэл ажил ер нь хэрхэн яаж өрнөж байна? Ер нь бол өмнөх одоо бид нар 11 сард зохион байгуулагдсан халахтаа бас энэ манай аймаг орон нутгууд нэлээд хариуцлагатайгаар юунуудыг шалгалтыг зохион байгуулсан. Өөрөөр хэлбэл одоо аймаг нийслэлчэнд манай төрийн албаны салбар зөвлөлүүд байдаг. Тэр салбар зөвлөлийн шийдвэрээр бол салбар комиссууд байгуулагдаад энэ бэлтгэл ажлынхаа хүрээнд хаана шалгалт авах уу, шалгалттай холбоотой компьютер техник хэрэгсэл, дээрээс нь камер дүрсэвдээ байрлуулад бүх юмнуудыг бол хийгээд бол сурцсан. Ер нь бол орон нутаг бол төрийн албаныхаа шалгалтыг бол аваад сурцгаацсан. Бас тиймэрхүү манай боловсон хүчингүүд бол чадварлаг хүмүүсд байгальтай. Гадны өндөр хөгжилтэй улс орнууд ер нь төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсээс ямархуу байдлаар шалгалт авдгийн бол та бүхний хувьд бас энэ удаад шинэ бүтэц агуулга бий болгохдоо аль нэг улсын одоо жишгийг харсан ч байдаг юм уу те олон улсын стандартыг дагсан мөрдсөн ч байдаг юм уу ийм ер нь одоо туршлага байна уу? Ер нь байгаа л да. Манайх бол бас бүгд нэг Солонгос улсын төрийн албаны тэр сонгон шалгалтын үйл ажиллагаатай танилцлаа. Японыхтай ч танилцлаа. Тэднийх бол бас шалгалт нь бол доор одоо жишээ 9 дугаар дэвшин ч юм уу 8, 7 гээд багасгаараа ингээд дээшлээ явцдаг. Тэдний шалгалтынх нь бол бас бид нар юмнуудыг судалсан. Тэнд нь юу байдг вэ гэвэл одоо тухайн улсын нь одоо хууль эрхцэн, үндсэн хууль, их түүхийнх нь асуудал нь зайлшгүй хэрдэг юм билээ. Тэгээд дээрэс нь их бичгэн ирдэг юм билээ. Тэг мэдээж хэрэг бас төр хүний одоо харилцаа хандлагыг бол тогтоохонд бол бас нөгөө ярьцлагууд хийгддэг. Тэнд бол мэрэгжлийн тийм нөгөө экспертүүд байдаг учраас тэр хувь хүний одоо манлайлах ч юм уу, өдөртөн зохион байгуулах ч юм уу, тэр дүн шинжилгээ хийх ч юм уу зарим чадварууд нь бол өөрөө ярьцлагаар дүгнэх бас чадварууд байна шүү дээ. Дан ганц одоо ингээд сорилоор авчиж тухайн хүний хувь ур чадварыг 100% дүгнэх бол ямар ч боломжгүй. Тийм. Тэр туршлагуудыг бол бас судалсан. Дээрэс нь Канадаар ч гэсэн манай бас төрийн албаны зөвлөлийн дарга гишүүд бас судалсны үндсэн дээр энэ дүрм журмуудыг бол бас ойртуулж байгаа. Яг бид нар бол мэдээж хэрэг энийг төгс боллоо гэж хэлэх боломжгүй л дээ. Одоо ингээд өнгөрсөн жилийн 11 дугаар сард явагдсан төрийн албаны шалгалтаас 1100 гаруй хүн ингээд тэнцээд гараад ирлээ. Одоо 2 дугаар сар зохион байгуулагдах шалгалтаас дахиад нэг тодорхой тооны хүмүүс ингээд тэнцээд гараад ирнэ л дээ. Энэ хүмүүсийг ажил томилгоч байдаг юм уу? Энэ ер нь ажил хизээнээс эхлэх вэ? Тэгээд бас нэг зүйлийг асуумаар санагдаж байгаа нь юу вэ гэхээр та түрүүн ярилцлага хийх шаардлагатай гэдгийгсэн шүү дээ. Энэ одоо сан бааз бий болчлоо. Эндээс ярилцлага авах журмаар ч юм уу ингээд 2 дугаар шатны шалгалт явагдах ч байдаг юм уу? Ийм ерөн зүйлүүд болох болов. Болно л да. Бид хоёрын хувьд болохоор төрийн албаны ерөнхий шалгалтыг ярьж байна. Энэ төрийн албаны тусгай шалгалт гэж байгаа. Тусгай шалгалт нь одоо өөрөөр хэлбэл албан тушаалын шалгалт. Энэ бол төрийн албаны ерөнхий шалгалт өгөө тэнцсэн нөөцөнд орсон болон ер нь нөөцөнд байгаа өөрөөр хэлбэл бас шатлан дэвшиж байгаа төрийн албан агч нар шалгалт өгнө. Тэр шалгалтын дээр бол мэдээж хэрэг саний би өөрт чи хийсэн тэр өдөртөн зохион байгуулагч юм, манлайлагч юм, багаар ажиллах чадварынх нь бас ярилцлагаар авахар манай тусгай журмаар зохицуулагдчихсан юм. Яг албан тушаал томилогт нь. Тэрнийхээ бас даалгаврыг цэцэн манай төрийн албаны зөвлөлөөс нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс хэрэгжүүлж байгаа Монгол улсад мэргэжлийн иргэн төвтэй төрийн албыг төлөвшүүлэх төслийнхаа хүрээнд бас энэ 5 ур чадвараараа зөвлөхүүдийг аваад бас тэр шалгалтынхаа агуулгыг бол боловсруулчихсан. Одоо удахгүй бас нөгөө юунда шалгалтынхаа үйл ажиллагааны ашиглагтгаар бол бэлтгэл ажил хийгдэж байгаа. Бүртгэл хизээний хүртэл үргэлжлэх үү? Тэгээд төрийн албаны ерөнхий шалгалтанд орох одоо хүсэлтэй хүмүүсийн хувьд хамгийн ихний одоо хангасан байх шаардлагатай зүйлс нь ер нь юу байх вэ? Мэдээж хэрэг Монгол улсын төрийн албаны тухай хууль заасан 22 дугаар зүйлс байсан байгаа. Монгол улсын иргэн байна, дээд босралтай байна, авилга албан тушаалын гэмт хэрэг одоо үйлдэл шүүхээр ял идэлж байгаагүй ч юм уу, сэтгцэн эмггүй байх, мөн хууль заасан цэргийн жинхэнэ алба хаасан ч юм уу. Тэгээд тухайн одоо орон нутагта одоо төрийн алба хаах хүсэлтэй иргэн одоо жишээлбэл төрийн албаны ерөнхий шалгалтыг өгдөг юм. Энэ ерөнхий шалгалт нь болохоор
одоо 1 сарын 1-ээс 1 сарын 30-ны хооронд бүртгэлийн ажил онлайнаар явагдаж байна. Би түрүүн хэлсэн яг өнөөдрийн байдлаар бол 800-аад иргэн бүртгүүлсэн байна. Тэгээ манайхан бус яг мэдээж хэрэг сүүл рүүгээ эрэхтэй зэрэг бүртгэлийн тулгаж жагаад нэлээд их ачаалтай бүртгэл бол хийгдэл авах гэж бодож байна. Нэгдүгээр сарыг дуусна. Тийм, нэгдүгээр сарыг дуусна. Онлайнаар бүртгүүлэхэд одоо шаардлагатай зүйлс юу нь юу байна вэ? Цээж зураг гэж байдаг юм уу? Эсвэл тухайн хүний иргэний үнэлэх гадаад паспортоос эхлээд тиймэрхүү зүйлийг юу шаардах болов? Ер нь бол мэдээлүүдээ бүх юмыг захимаараа өөрөө явуулчихж байгаа. Овог нэрийг регистрээр хүсэлтээ хийж ин тэр өөрөө чи хийсэн түрүүний иргэний үнэлэхнийх нь хуулбарыг бас юугаар файлаар нь бас сканердаа явуулчин, сургууль төгссөн дипломоо ч гэсэн сканердаа мэйлдээ явуулчин, төрийн хэржинг юуны цэргийн аль паасан болвол бас тэр мэдээлэл бүгдийг ингээ мэйлээр сканердаа явуулчин. Тэрийг яг хуу бид нар бүртгэлийн ажил дууссаны дараа манай комиссууд нэгтэлж үзээл за шаардлага хангасан хэсэгтэр нэгтлал тэгэл хаана хідэн цагаас одоо тэр хүн шалгалт өгөө гэдгийг баталгаажлалтын хуудасаар илгээгээд тэр хүн яг хэдний өдөр хэдэн цагт гэдэг нь тодорхой болчихно. Тийм. Ер нь энэ одоо монгол хэл бичгийн ур чадвар ер нь сүүлийн жишээлбэл тохиолдлоос ингээд аваад үзэхэд манай энэ монголчуудад ихэр сайн байна. Ягаад тэгэхээр төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд одоо найруулга зүйдээр их алдаатай байна. Үг үсгийн алдаа их гаргаж байна. Албан бичиг боловсруулж чадахгүй байна гэсэн нэг ийм шүүмжлэлүүд иргэдийн зүгээс их олон байгаад идэг штеп. Одоо ингээд ирж байгаа хүмүүсийн хувьд яг энэ ур чадвар нь ер нь хэр хангалттай төвшөнд байна гэж та бүхний хувьд үзэж байна. Яг хоо энэ монгол хэл бичгийн чадварыг болохоор манай төрийн албаны зүгээс гаргасан төрийн албаны шалгалтанд бэлтгэгчднэр зориулсан цэнхэр номын гараа авлах дээрээс л ерөнхийдөө сан бүрдээ давчиж байгаа. Нөгөө онлайнаар авж байгаа учраас тэр хүний одоо бичгийн чадвар нь ийм ээ гэж дүгнэх боломжгүй л дээ. Яг нөгөө алтан тушаалын одоо тусгай шалгалт авах тохиолдолд тэрийг одоо тухайн байгууллага нь бичиж авч иж тэр нь тогтоогдно. Энэ удаагийн болохоор бүх юм онлайн болохоор яг тэр ур чадварыг нь бол яг нарийн сайн тогтоох тийм бол боломж байхгүй. Бүх юм сорилоорой зөв буруугаад одоо 4 сонголтын дундаас зөвийн сонголт тэгэл явна. Тэгвэл энэ шалгалтын 3 шалгалтын агуулгын гуруулаа тус бүрдээ босго оноотой. Тэр босго оноод нь гуруулан дээр нь тэнцэж төрийн албаны ерөнхий шалгалтны нөөцөнд бүртгэгдэнэ. Тэрээс нь одоо унчих юм бол хангах юм бол тэнцэхгүй гэсэн үг. Одоо жишээлбэл ерөнхий мэдлийн шалгалтанд нь одоо 55 онооноос одоо дор хаяж одоо 35 ба түүнээс дээш авч тэр хүн чинь тэнцэх жишээтэй. За монгол хэл бичих дээр нь бол 30-аас одоо дор хаяж 20 авч иж босоо оноондоо тэнцэж дараагийнхаа шалгалтанд орно. Өөрөөр хэлбэл босоо оноондоо тэнцэж дараагийнхаа шалгалтанд нь орж явна. Одоо хамгийн сүүлийн одоо дүн шинжилгээх чинь одоо 15 оноо авахаас 10 авч иж тэнцэнэ. Тэгэхээр 9 авчих юм бол тэр хүн тэнцээгүй гэж ойлгоно. Өнгөрсөн 11-р сард бол одоо анх удаага энэ одоо төрийн албаны ерөнхий шалгалтыг шинэ одоо агуулга бүтцийн дагуу зохион байгуулсан шүү дээ. Шинэ одоо систем орж ирэхэд мэдээж одоо хүндрэл бэрхшээлж тийм алдаа дутагдал байдаг л да. Энэ бүхнээс ингээд үзэхэд ер нь энэ удаагийн шалгалтын дээр юун дээр анхаарах хэрэгтэй юм шиг санагдаж ажиглагдаж байна. Энэ удаад яг нэгдүгüрт нь одоо бүртгүүлэх байгаа иргэд ч гэсэн өөрсдөө бас хариуцлагатай байх хэрэгтэй байна. Тэр тухайн шалгалтанд сайн бэлдэх хэрэгтэй байна. Манай төрийн албаны зөвлөлийн аймагуд нийслэлүүдийн салбар комиссуудын бас төрийн албан агч нар яг бас өөрсдийнхөө хувийн зохион байгуулалтын дээр л анхаарчод бол нэг тийм одоо хүндрэл гараад байх юм бол одоогоор алга. Бүр илүү л одоо 19 оныхоо 11 сарынхаа шалгалтаас илүү л бол төгөлдршиж бас зохион байгуулалт байх. Дээрэс нь хэллээ 19 онд одоо 7616 хүн шалгалтанд орсноос 1116 хүн тэнцээд өөрөөр хэлбэл 15% тэнцэжсэн бол энэ удаагийн ерөнхий шалгалтанд бол бас нэг түүнээс дээш нэг 20 30 40 ч гэсэн тэнцэх болов гэж бодож байгаа. Яг л иргэд өөрсдөө хариуцлагатай болсон учраас. За баярлалаа танд. Баярлалаа. За их үзэгчдээ төрийн албаны ерөнхий шалгалт 2 дугаар сарын 7-ны өдрөөс 17-ны хооронд зохион байгуулагдах гэж байна. Бид энэ удаагийн төрийн албаны ерөнхий шалгалттай холбоотой мэдээллүүдийг төрийн албаны зөвлөлийн сонгон шалгаруулалтын газрын дарга прүв давагтай ярилцаж та бүхэн мэдээлэл өглөө. Монголын мэдээ телевизийн онцлох зочны ярилцлагад анхаарлаа хандуулсанд баярлалаа.
За үргэлжлүүлээд мигмар гараг буюу 1-р сарын 14-ний өдрийн онцлох мэдээллүүдийг би та бүхэнд үргэлжлүүлэн хүргэх гэж байна. Энэ өдөр үндэсний мэдээллийн төвд ахмадын төлөөлөл мэдээлэл хийсэн байгаа. Ямар учиртай мэдээлэл вэ гэхээр за зээлгүй ахмадын эрх шийг хамгаалах талаар одоо мэдээлэл хийсэн байна. Ямар мэдээлэл хийсэн талаар мэдээлэлд одоо та бүхэн анхаарлаа хандуулно. Тэгэхээр ахмадын төлөөлөл яг энэ цаг үед мэдээлэл төрүүлж байна. За тэдний одоо гол хэлж байгаа зүйл бол мэдээж зээлгүй ахмадынхаа эрх шиг хамгаалахын төлөө төр хороо бол байгуулсан байна. За төр хорооны зүгээс цаашдаа ямар даалгавар хийх гэж байгаа. За ерөнхийдөө тодорхой хэмжээс албан бичиг хөргүүлж байгаа тухайга бид одоо хөргүүлж байна. Тэгэхээр та бүхэндээ одоо гол шаардлага бас юу байгаа. За зээлгүй ахмадынхаа эрхтийн төлөө эрх шиг хамгаалахын төлөө бас энэ өнөөдөр хэвлэлийн борлыг хийж гэнэ гэж ойлгож байна шүү дээ. За бид нар бол одоо зээлгүй ахмадын эрх ашиг хамгаалж өөрсдөө эвлэлтэн нэгдэж төр хороог байгуулад 3 хонж байна. Энэхүү төр хороог байгуулах гол үндэс нь бол улсын их хурл яаралтай гормоор ахмад таснуудын өрөг тэглэх асуудлыг яаралтай гормоор авъялцсан ямар нэгэн тооцоо судалгаагүй 2 дахь шийдвэр гаргасанд одоо энэхүү ахмадууд гомдолтой байгаамаа. Яагаад гэвэл энэ 200 мянган ахмад дотор дандаа өрх толгоосон эмзэг бүлгийн ахмадууд байгаа, зээл авах боломжгүй ахмад байгаа учраас энд үндсэн хуулийн зарчим алдагдаж ахмадуудаа 2 ялгсанд бол Монголын төрд бас гомдолтой байгаамаа. Нөгөө төгөр Монголын парламент, Монголын төр энэхүү жишгийг энэ удаа биш өмнө гадаад байгаа одоо иргэдийнхэн сонгох эрхийг одоо хассан ийм шийдвэр гаргасан. Энэ жишгээрээ одоо явах юм бол Монголын төр иймэрхүү жишгийг удаа дараа гаргахгүй байхын дасан зогсоохын тулд энэхүү төр хорооны үйл ажиллагаа чиглэгдэнэ. Мөн цаашид энэ зээлгүй иргэдийнхэн аж амжиргааг дэвшлүүлэхийн тулд сар шинийн өмнө төрөөс одоо энэхүү бодлогоо хэрэгжүүлэхийн тулд за цагаан сарын өмнө 2-3 сая төгрөг олгож энэ улсуудынхаа нийгмийн хамгаалалд одоо энэ аж амьдралыг дэмжих нь энэ одоо төр хорооны зорилго оршиж байгаа юм а. Энэхүү төр хорооны орон нутагт зөвлөл байгуулж 18 аймаг 9 дүүрэг хотуудад байгаа одоо ингээд дараагийнхаа бид нэр үйл ажиллагааг хамтран хийгээд улсын хурлын дарга энэхүү саналаа хөрвүүлж одоо энэхүү санал одоо Монгол улсын ерөнхийлөгч хөрвүүлсэн энэхүү санал Монгол улсын бүрэрхийн дагуу хориг тавих бах энэ хоригийн дараа улсын хурлын дарагт хандаж энэ одоо хохирогчдын одоо хохирсон иргэд одоо энэхүү өргөдлөн улсын хурлын дарга байнгын ороодууд удаа дараа хөргөж одоогийн байдлаар 20 гаруй мянган хүний өргөдөл одоо бэлтгэдэд явагдаад байна. Ийм үедээ эдийн засгийн зүгээс бол яг энэ бэлэн мөнгө тарах шиг тийм үү саяны энэхүү гарсан шийдвэр дээрээс яг энэ зах зээлийн үеийн үнийн хөргөдөл гарч болшгүй гэдэг ийм зүйл дээрээс лиггүй тайлбар мэдээлэлүүд өгж байгаа. Тэгэхээр шууд бэлэн мөнгө өгсөн нь бол яг үн хөөрөх нь магадлал эрсдэл бий байгаа юм шүү. За яг энэ бол одоо эдийн засгч бол яг нарийн мэдээлэл одоо тийм одоо дөргөө үүснэ инфляц өснө гэсэн яг нарийн мэдээллийг бол одоогоор эдийн засгч өгөөг байна. Гэхдээ энэ бол дотооддоо бид нар одоо энэ эдийн засгийн дэмжихийн тулд одоо сар шинжийн ахмадуудынхаа амжиргааг дэмжихийн тулд гаргаж байгаа одоо төрөөс одоо нэг удаагийн удаа байгаа тэтгэмж болов гэж бид ойлгоод энэхүү тэтгэмж одоо энэ тэтгэлэг нь бол одоо сар шинэ ахмадаа дэмжсэн учраас эргээд өөрийнхөө дотоодын эдийн засгт орох хаа гэж бодож байна. Янз бүрийн одоо гадаад руу явах тийм валютын урсгал байхгүй болохоор эдийн засгч энэ дээр бол нэг дөргөө үүсэхгүй гэдгийг үнэ нэмэгдчихвэл яах вэ? Үнэ бол одоо нэмэгдэх их одоо яг нарийн үндэслэл байхгүй. Одоо яг зүгээр сар шинийн өмнө бол янз бүрийн цалин тэтгэвэр нэгсэнтэй холбогдуулан баг зэргийн үн нэмэгддэг. Энэ нь бол одоо цалин тэтгэвэртэй холбоотойгоор нэмэгдэх болов гэж ойлгож байгаа. Энэ таад энэ төсөөлж байгаа ч гэдэг юм уу үн тухайн үед хэтэрхий өндөр үнэтэй өрчих юм уу тэр таад бэлэн мөнгө тараасан тэр бэлэн мөнгө чаанаж хүрлцэхгүй болчвол таад яах вэ? Зүгээр Монголын парламент бол энэ дээр бол өөр одоо шийдвэр гаргасан. Яагаад гэвэл тэтгэврийн зүрэг ойртуулад тэтгэврээ одоо 400-500 мянга болгоцсон бол энэ савлгаа бид нар дээр өгөөд эдийн засгт ирэх савлгаа саарах байсан. Даанч одоо цаг хугацааны хувьд энэ одоо тэтгэврийн зүрэг арилгах, ойртуулах ийм бодлогыг яаралтай одоо Монголын парламент авч хилцсэнгүй учраас энэхүү одоо цагаан сарын өмнө бид одоо энэ иргэдэн ахмадаа ялгарлан гадруулахын тулд бэлэн мөнгө өгж энэ цагаан сарын хэлгэж амжиргаа нийгмийн хамгааллын дэмжигдэл гол зорилго нь оршиж байгаа юм л та. Энэ өдрийн онцолж байгаа дараагийн мэдээлэл бол барилгын салбарын экспертийн чуулган зохион байгуулагдсан. Энэхүү чуулган дээр манай сэтгүүлч Чимэт лам ажилласан байгаа. Ингээд энэ мэдээлэлд одоо анхаарлаа хандуулно.
Баярлалаа. Монголын мэдээ сувгийн шуурхай сурвалжлах хэсэг холидей зочид бодол болж байгаа барилгын салбарын экспертүүдийн чуулганаас үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэхэд бэлэн болсон байна. Яг өнөөдөр Улаанбаатар хотод одоо баригдаж байгаа барилга байгууламжуудын хувьд бие биетэйгээ хит ойрцсон, зарим хэсэг нь нар харахгүй ч гэдэг юм уу олон асуудлууд тулгарч байгаа. Энэ хит төвлөрлийг бас одоо сааруулах зураг төслийн шатанд нь асуудлыг шийдэх боломж гарц шийдлүүд байгаа гэдгийг бол экспертүүд онцолж байгаа юм а. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр яг манай барилгын салбарт тулгамдж байгаа нэг гол асуудал нь зураг төслийн шатанда одоо асуудал байгаа, үүнийгээ шийдэхгүй барилга байгууламжуудаа барьж байгаа нь эргээд асуудал дагуулдаг гэдгийг мэргэжлүүд хэлж байгаа юм. Тухайлх юм бол мэргэжлийн хяналтын ерөнхий газар дээр маш олон гомдол одоо зөрчлүүд бол илэрдэг. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд яг ямар асуудал тулгарч байсан талаар бид мэдээлэл авахар мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хэлтсийн даргатай ярилцахад бэлэн болсон байна. Танд өдрийн мэнд хүргэе. Яг мэргэжлийн хяналтын ерөнхий газар ирж байгаа зөрчлүүдийн дийлэнхийг ямар зөрчлүүд эзэлж байна? Та бас бодит баримтууд дээр тулгуурлаа. За 2019 онд манай мэргэжлийн хяналтанд нийт 10,899 албан бичиг ирсэн байгаа. За эрдээс ирсэн өргөдөл гомдолтой нийлүүдэд. Үүнээс бол 12% нь зураг төсөлтэй холбоотой, барилгын зураг төсөлтэй холбоотой гомдол байсан. За энэ нь болохоор их хвчлэн яадаг вэ гэхээр одоо орон сууц судалдаж авсан хүмүүсүүд одоо манай хажуу талд ингээд лифт байна. Лифтний дуучмаа бидрийг унтуулахгүй байна ч гэдэг юм уу те. Эсвэл одоо манай уртлыг ингээд байшин бариад манайх их сүдэрэлчлээ. Эсвэл одоо ингээд хөрсний ус манай зойрын давхарт ирээд бид нэр одоо гарч харах боломжгүй болцсон байна. Эсвэл одоо юу гэдэг манай энэ байшин ингээд байж тал манай байшингийн орц гарц нь хангалтгүй байна. Одоо бас хаагаад барилга баштаа гэсэн ийм гомдлууд бол дийлэнх зөнхлөх нь ирдэг. Энэ нь бол зураг төслийг анхнаас нь буруу хийсэнтэй холбоотой юу? Энэний гол шалтгаан нь за ер нь бол чанартай сайн барилга барина гэдэг чинь өөрөө чанартай сайн зургаас бол хамаарна. За чанартай сайн зураг хийхэд тулд ялангуяа зургийн экспертууд бол маш үүрэгтэй байх ёстой. За өөрөөр хэлбэл зөвхөн одоо эксперт инженеруудын шалгаж хянсан зураг одоо өөрөөр хэлбэл тамга тэмдгээр нь баталгаажсан зургаар цаашаа барилга барих эрх нь нэгддэг. Тийм учраас экспертуудын үүрэг хариуцлага бол маш өндөр гэж үзэж болно. Байшингийн одоо нурах, одоо хүн хаатай амьдрах, одоо аюулгүй амьдрах, тав тухтай байх энэ бүх нөхцөл бол экспертуудын гарт зураг төсөлчдийн гарт байна гэж үзэж болох юм. Тэгэхээр эдгээр зөрчил гараад байгаа шалтгаан нь экспертүүд одоо хяналтаа муу тавьж ийн гэсэн үг эсвэл хууль одоо дүрм журмандаа бас өөрчлөлт оруулах шаардлага байна уу? Энэ дээр юу нь яг дүгнэлт нь яаж байгаа? За дэд бүтцийн хүрээнд бол бид нар нийтдээ нэг 26 хууль, 420 гаруй ноорон дүрм, за 670 гаруй стандартыг бид нар мөрдүүлж ажилладаг. За өнөөдөр юу хэлэх чинь гэхээр манайд бол хууль, ноорон дүрм бол хангалттай сайн байна. Ганцхан энийг мөрдөх асуудал дээр тийм ээ. Мөрдөх асуудал дээр зургийнхан өөрснөө яаж мөрдөх үү? За тэр шалгаж байгаа тэр зөвшөөрөл олгож байгаа энэ зургаар цаашаа барилга барьж болно гэсэн зөвшөөрөл олгож байгаа экспертүүдийн үүрэг хариуцлага. Одоо жишээлбэл барилга хоорондын зай хэмжээ, хөрсний уснаас хамгаалсан арга хэмжээ гэх мэтчлэнгийн асуудлуудыг бол үнэхээр зарим тал дээр хариуцлага дутж байна гэж хэлж болох юм. Нэгэнт ингээ алдаатай зураг төслөөр барилга байшин барьсан тохиолдолд ямар хариуцлага оногдуулт юм бэ? Өнөөдөр яг хууль дүрмэндээ энэ талаар тусгасан байд юм. Энэ байшинг нураанач гэдэг юм уу? Одоо өмнөх хотын даргын үед бол нэг байшинг тим шийдвэр гарсан. Одоо болтол байж лээдэг нураагаагүй ч гэдэг юм. Ийм асуудлууд байгаад байдаг. За яг хоо ихэнх улсуудад ярддаг л да нэгэнт баригдсан юм чи одоо яах вэ? Одоо ингээд өнгөрөхөөстэй гэж ярьдаг. Гэтэ бол энэ бол бас буруу гэж үзэж байгаа. Бид нэр бол зөрчил дутагдaltaй байдлуудыг бол тухайн үед нь заавалчгүй хэлдэг. За энэ бол ийм асуудалтай байлах шүү. Улсын көмсгөлж авахгүй шүү гэдэг юм уу? Эсвэл одоо тэр тухайн зураг тохиолсон байгууллагууд руу нь хэлээд энэ зургаад одоо ингээд засах хэрэгтэй байна гэсэн юмудаг бол байнга хэлдэг. Ягаад гэвэл зөрчил дутагдaltaй бас болохгүй л дээ тий. Одоо нэгэн тал одоо өнгөрцөн байшин барьсан юм чи одоо бид нэр өнгөрсөн одоо юу ч хэлээ тэрмэргүй гэж бас хандаж болохгүй гэсэн ийм л байр суурьтай байдаг. Тэгээд мэдээж хэрэг хуулийн хүрээнд бол зөрчлийн тухай хуулиар хариуцлага тусч ажилладаг. Дахин давтагдуулахгүй бол бас олон нийтэд мэдээлж хийж ажилладаг. Тэгэхээр мэргэжлийн хяналтын байгууллага бол үйл ажиллагааг нь зогсоох, яг тэр зөрчөөд байгаа асуудлыг нь шийдвэрлэх тэр хууль эрх зүйн орчин та нарт юу хэр боломжтой байд юм хариуцлага тоо. За манайх бол мэдээж хэрэг улсын байц эрхчин эрх байгаа төрийн шинжилгээний тухай хуулиар зөрчил илэрсэн барилга байгууламжтаар юм уу эсвэл одоо зөрчлийг арилгах хүртэл хугацаагаар зогсоох хэрэгтэй бол байдаг. Бүрэн мөсөн мэдээж хэрэг үднэр бол бас яах юм бол прокуратор мэддэг хэвээр. Ер нь бол зөрчлийг арилгах хүртэл хугацаагаар зогсоох эрх бол бидэрт байгаа. Тэгэхээр яг энэ экспертүүдийн чуулганаас бол маш олон үр дүн хүлээж байна гэдгийг салбарынхаа хэлж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол зураг төслийн шатанд гараад байгаа энэ асуудлуудыг хэрхэн яаж шийдвэрлэх гарц шийдэл боломжууд байна вэ гэдгийг тодруулж одоо яг баримт бичгүүдтэй тусгана. Энэ удаагийн зөвлөгөөний чуулганд бол салбарын төлөөлөл тэр дундаа шийдвэр гаргаж төр засгийн төлөөлөл мэргэжлийн хяналт онцгой адил хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөлгээд маш өргөн бүрэлдэхүүнтэй сан солилцож байна.
Тэгэхээр ирэх 9-р сараас эхлээд уурын зуухнуудын түүхийн нүүрсний хэрэглээг хязгаарлах гэж байгаа. Үүнтэй холбоотойгоор сонирхолтой зочин нийслэлийн хангар дордонд урьдсан байгаа. Ингээд зочинтой манай нэвтрүүлэгч Чоглоо намжил ярилцсныг та бүхэнд үзүүлэх гэж байна. Үзэгчдийнхээ өдрийн амгалан айлтгая. Манай өнөөдрийн зочноор Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд захирагчийн ажлын албаны дарга Ган Төмөр оролцож байна. Өдрийн мэнд. За өдрийн мэнд. За, хоёулаа ярилцлага нийслэлийн засаг даргын захирамж гарсан. Тэгээ энэ захирамж бол 2020 оны 9-р сарын 15-наас эхлээд бүх уурын зуухнуудыг түүхийн нүүрс хэрэглэхийг хориглосон ийм захирамж гарсан. За, тэгэхээр энэ олон уурын зуухнууд те одоо төлөвлөсөн халаалтанд яаж холбогдох юм бэ? Энэ олон уурын зуухнуудыг яах вэ? Түүхийн нүүрс төлж байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын 62 дугаар тогтоолоор Улаанбаатар хотод түүхийн нүүрс хэрэглэхийг хориглосон энэ тогтоолын хүрээнд засаг даргын энэ 12 сарын 26-ны захирамж гарсан л да. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээнд бүх уурын зуухуудын хүчин чадлаас нь хамаар хэд хаваадаг. 16-аас 100 урт киловаттын хүчин чадалтай 2209 уурын зуух байна. За 100-аас дээшх нь бол одоо 409 байна. За 100-аас дээшхээ дотор нь тусгай зөвшөөрөлтөй зөвшөөрлгүйгээд ингээ хуваадаг. Тэгэхээр энэ засаг даргын захирамж бол 100-аас дээш хүчин чадалтай. Тэгээд тусгай зөвшөөрлгүй. Ийм уурын зуухууд нийтдээ Улаанбаатар хотын хэмжээнд 197 нам даралтын уурын зуух. Тэгээд 197 уурын зуухуудыг 2020 оны 9 сарын 15-наас хойш түүхнээс хэрэглэхийг бол зогсоох хорих шийдэл гарсан. За энэ захирамжийн хүрээнд манай заргчийн ажлын албанаас бид нэр ажлын хэсгээ байгуулад тэгээ одоо 1 сарын 8, 1 сарын 13-нд эдгээр одоо аж ахуйн байгууллагуудтай нэг үйлчлэн уулзаж энэ захирамжийг танилцуулах ажил эхэлсэн. Тэгээ гол нь бол бид нэр ингээд одоо энэ нам даралтын уран зуухад түүхэн нүүрсийг ингээ хоригдчихоо яах вэ гэж асуудаг байгаа шүү. Тасын асуудал. Тэгэхээр үндсэндээ бол 4 төрлийн арга байна. За нэгдүгээрт нь бол захлагын тал бий. Хоёрд нь төлөрсөн дулаан тал бий. Гуравд нь одоо орчин шийдэл болсон хийн түвш тал бий. За дөрөвд нь сэргээгдэгчийн мөчийг ашиглая гэсэн. Ийм 4 аргаар энэ 197 уурын зуухыг энэ оноос эхлээд одоо хэрэглэгчд нь тэр аж ахуйн байгууллагын одоо ерөнхий улсууд нь энэ шийдвэрээ танилцуулсан. Тэгэхээр бид нар л одоо захлагын эрчим хүчинд хамгийн ойр байх боломжтой ийм одоо уурын зуухтай байрлсан аж ахуйн жүдэг бол төдөрсөн дулаан толгох суудлыг тухайн одоо байгууллагад нь дулааныхаа станцуудтай холбож өгөөд за ямар одоо техникийн шийдэл байна уу? Техникийн шийдэл яаж явах вэ? Хэдийн хэмжээ хөрөнгө санхүү хэрэгтэй гэдгийг ингэж холбож өгч чинь. За мөн захлагын эрчим хүчний асуудлаа ч гэсэн бид нар ингэж тавьж байгаа. Тэгэхээр аж ахуйн байгууллагууд ихэнх нь захлагын эрчим хүчтэй холбох хүсэлтэй байдаг. Гэхдээ юу тавьж ийн гэхээр одоо засгийн газраас шинэ эрчим хүчний тарифыг хөнгөлж байна. Энийг л айд өрхөөр хөнгөлөд байна. За цагийн хязгаарлалтыг бас тодорхой хэмжээгээр боломжийн хэмжээнд зохицуулаад байна. Хамгийн гол нь би одоо ингээд доороо одоо 8 нэрийн бараан дэлгүүртэй. Тэгээ би дээрээ ингээд одоо өөрөө амьдарч байгаа ийм аслагдсан гэр хорооллын 2 3 дугаар бүсэд байгаа айд өрхөд байна шүү дээ тийм нам даралтын уран зуухтай. Эдгээр маань бол одоо аж ахуйн байгууллагын хувьд эрчим хүчний хөнгөлөлтөд тавьд хамруулж өгөх юм бол бид нар одоо захлагын талбартах ийм боломж байна гэж төсөлтөд тавиад байгаа. Тэгээ энэ бүгдийг бид нар судаж үзээд хэдийн хэмжээний хэрэглэгч нарыг захлагын эрчим хүчит холбоход төний шинэ хөнгөлөлтөд нөхдөд хэдэн төрлийн хөрөнгө санхүү хэрэгтэй вэ гэдгээ эртнээс тооцоолж бид нар энийг бол одоо холбогдох байгууллагуудаар дамжуулсан газар тавья гэж ингэж байна. За 3 дахь арга нь бол одоо хамгийн сүүлийн үед дэлхийн олон нийт нэлээд өргөн хэрэгжилж байгаа энэ хийн газ байна. Энийг одоо манай бод тушаад үзсэн. За байгаль орчин аян жуулчлалын яамнаас орчны бохирдлын хорооноос төсөл арга хэмжээ хэрэгжүүлээд энэ Сибирийн одоо хийн газыг Газком гэдэг компани Улаанбаатарт нутагшуулж байна. Энэ одоо компанийн үйл ажиллагааг одоо аслагдсан гэр хорооллын захлагын дулаанд холбогдох боломжгүй ийм амны орон сууц, сургууль, эмнэлэг, өрхийн эмнэлгүүдэд энийг холбоё гэдэг ийм шийдвэрийг гаргаад одоо бид ингэж ажиллаж байгаа. За хоёрдугаарт нь хэрвээ энэ 4 аргыг одоо аль нэг нь одоо аж ахуйн байгууллага хүлээн зөвшөөрөх боломжгүй болвол бидний 10 дугаар сарын 9 сарын 15-наас хойш дахид түүхэн нөөц сэглэх зөвшөөрөл өгөхгүй учраас эдгээр нөхдүүдүүд агаарын чанарын бүсээс гадагшаага одоо нөхөх ёстой гэдэг ийм шаардлага тавьж нэлээд ажиллаж байна. Ер нь энэ 197 одоо нам даралтын уран зуухуудыг бид нэр түүхэн нөөцийг хэрэглэхийг хориглох юм бол
ирэх өвд ихэд 62431 тонн түүхийн нүрсийг одоо ингэж агаар цацах хэрэглэн түүнээс одоо зогсоох ийм өргөн боломжтой арга хэмжээ болох юм. За та бүхэн ярилцлага шууд явж байна л да. Тэгэхээр одоо цонхоор харахад энэ утаа орж ирээд л да. Энэ хаанаас орж ирээд байна? Тэгэхээр манай нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч байгаль орчин аж үйлчлийн сайдын хамтарсан одоо шийдвэрээр орчны бохирдын бохирдол үндэсний хорооноос Улаанбаатар хотын 154 хороог агаарын чанарын одоо сайжруулах бүс түүний гаднах бүс гэж энэ хоёр бүсэд хуваасан. Өнөөдөр бол яг агаарын чанарын сайжруулах бүсэд бол ямар ч гэсэн айл өрх түүхнээс хэрэглэхийг одоо зогсоодсон хоригдсон шүү дээ. Эдгээр бол дандаа сайжруулсан 5 толгой төвшийг хэрэгжилж байна. За тэгвэл Баян зүрхийн одоо 20 дугаар хороо юу Гацуурт, Сонгоны 21 дугаар хороо. За хаан уулын 12, 13, 14 буюу шуу нисэх биогийн чиглэлүүд бол энэ агаарын сайжрах бүсэд хамаарахгүй эдгээр одоо хороонд байгаа иргэн, айл өрх, аж ахуйн байгууллагууд бүгд түүхийн нөөц түлээд байгаа юм. Тэр нь бол төлж байгаа нөөцүүд төлж байгаа одоо Гацууртын одоо утаа бол наашаа ингээд хожуурлан орж ирээд наашаа шараад орж ирээд даригтэр хоромтгож чинь. Урд уулын хаан уулын 12, 13, 14 үзэг биогийнх наашаа орол туул олон хүндээг орж ирэл эсхийн одоо орчмуудаар яарамгаар хийж. Сонгоныхан бол одоо зүүн талаас зүүн хойдоос орж ирээд ингээд байгаа юм. Тэгэхээр энийг бид нэр одоо засаг даргаас үрг даалгавар өгөөд энэ одоо 20 оноос эхлэн эдгээр 5 хороонд агаарын сайжрах бүсэд хамруулж түүхэн нүсийг хэрэглэхийг хоригдсон шийдвэр утгагүй гарна. Энийг бид нар энэ шийдвэр гаргангууд энэ 5 хороо бусад одоо хороодуудтайгаа адилхан түүхэн нүсний хэрэглээг зогсоосон нөхцөлд бол Улаанбаатар хотын одоо салхины айсын нөлөөгөөр нам даралтаасаа орж иж байгаа энэ улсууд бол бүрэн зогсноо гэж үзэж байгаа. За хоёрдугаарт нь бас эргэн аж ахуйн байгууллага айл өрхөөд өнжимд нодингийн нүүрсүүдээ бас агуулга савндаа хадгалсан. Түүнийг одоо бас ингээд үе шорон цагаар төлөх ийм асуудлууд бол гарсан. Тэгэхээр манай цагдаагийн байгууллага, цагдаагийн ерөнхий газрын хөрөлийн боо орчны хэлтээс нийслэлийн мэргэжийн ханалт агаарын бохирдлоо тэмцэх газар манай зарчийн адилаа бидний шалгалт хийгээд нийтдээ нэг 494 одоо тонн түүхий өндсөн нүүрсийг бид нэр одоо Багнуурын амны үнээр сургууль цэцэрлэг эмнэлгийг халаадаг тусгай зөвшөөрлөлтөй ийм одоо уран зохинуудаа иргэдтэйгээ тохирч энийг бүгдийг татаж тээвэрлэж авчирсан. Одоо бол иргэд аж ахуйн нэгжүүдийн одоо хашаа ямар нэгэн газар түүхийн нүүрс байхгүй гэж ингэж ойлгож байна. Ийм нодлонгийн нүүрснүүдийг одоо буцаад дотоод гарахаас өмнө аваад ирсэн. Тэгээд хорж хэрэглэхийг хорьдсон. Тэрийг яахаа шийдэж чаддгүй, хаяа хайж болдгүй, төлийг төлж болдгүй, бас мөнгө байдаг. Тэгээд бидний иргэдтэйгээ тохироод одоо боломж түнүүдээрээ тэгээд тэднээсээ бид одоо тээврийн зард ачих зардлаа бидний өөрсдөө гаргаад 495 баг 500 тонныг бол татж авч сургууль цэцэрлэг халаалтан зоонд хэрэглэж. Энэ утаанууд бол одоо хотын агаарын чанарын бүсээс гадна байгаа нөхдүүд түүхийн нүүрс төлсөн тэр утаа орж ирээд байна. Орж ирээд байна гэж. За ойлголоо. За Улаанбаатар хотод одоо маш олон орон сууцны хорооллууд шинээр баригдаж байна л да. Тэр энэ дээр бол одоо нөхдүүд хувийнхаа одоо сөөх те хувийн одоо орон сууцны конторууд байгуулж байна. Энэ дээр иргэд маань бас жоохон бухимдалтай байгаад байна уу те? Тий. Тэгэхээр өнөөдөр би танд тусдан цаа хэлээ л да. Өнөөдөр нийслэлийн 387 мянган өрх байгаа юм. Монгол улсын нийслэлд. Үүний 44.8% буюу 173,526 өрх нь нийтийн орон сууцнд амьдарч байгаа. Энэ нийтийн орон сууцнд амьдарч байгаа доторх нь нийт 53% нь манай орон нутагт өмчийн аж ахуйн тооцоо буюу одоо орон сууцны өдөрт газрын харьяа түүний хүүтээр үйлчлэг аваа явдаг. За 47% нь хувийн орон сууцны контороор үйлчлэг аваад байгаа. Тэгэхээр хувийн орон сууцны контор тамаар бүхий одоо орон сууцны иргэдээс сөөхөөс их гомдол гардаг л да. Эдгээр одоо үйлчлэгээ үзүүлж байгаа. Тэр нь үйлчлэгээ бол хувийн орон сууцны конторуудаас үйлчлэг авчихсан шүү дээ. Тэгэхээр нэг барилга барьлаа. Би барьсан компани улсын комисс төгтөө ашиглалтын өмнөх захиргаа гэдэг нэг юм байгуулад. Тэгэхээр тэр нь дандаа мэргэжлийн бус тусгай зөвшөөрдгүү ийм одоо сөөх конторууд тэр байрны ашиглалт үйлчлэгийг шинэ барьсан учраас аваад яваад байдаг. За тэгээд тодорхой хугацаанд илэгдэл хоригдолд ороод эд анги нь хуучраад аваар утгаад ирэхээр нөгөө контор сөөхүүд нь татан бүгдээ алга болоод ингээ үйлчлэгийн дандаа доголдож иргэд бол ингээ явжлаа. Тийм учраас бидний энэ орон сууцны одоо халаалт, цахилгаан дулаан, уурус энэ ашиглалтыг төр аваач
орон сууцны үдэс газар өгөөч гэдэг асуудлыг олон жил тавьж явсан. Энийг одоо засаг даргын дахин 19 сарын 25-нд гараад тэгээ орон сууцны нийтийн үйлчлэгээ сайжруулах зарим нэг арга хэмжээний тухай гэсэн арга хэмжээ гарч энэ дотроо бид нэр хоёр заглаж байгаа. Тусгай зөвшөөрлгүй хэрнээ орон сууцны үйлчлэгээ үзүүлээд байдаг. Энэ хоёрын орон сууцны конторуудын үйл ажиллагаа зогсоогоод тийм ээ. Тэр хариуцж байгаа байрных нь ашиглалт үйлчлэгийг бид нэр төрийнхөө орон сууцны конторт өгье. Нэг нь тусгай зөвшөөрлөлттэй хэрнээ иргэдийн одоо энэ орон сууцны засаг үйлчлэгийг чанартай үзүүлдэг, байн гомд гардаг, мэрэгжлийн одоо сэдвэсэр инженери техникүүд нь байдгүй. Тэгээ дандаа одоо халаалт тоглолтдог, хэлэхээр одоо тоодгүй. Ийм үндийнх нь тусгай зөвшөөрлийн цуслах хүртэл арга хэмжээ авъя. Тэгээд энэ ашиглалтын асуудлыг бид нэр хэрвээ ямар нэгэн өмчлөлийн маргаантай болвол магадгүй одоо зарим одоо дундын өмчлийн төрөнг бол хувийн орон сууцны контор эдмэдэлд байдаг байхгүй юу. Тэгээд өмчийн асуудлыг хойшooхон байгаа шийдтэл тэр иргэдийн иршин үүднээс орон сууцны засвар үйлдвэрийн одоо үйлчлэгийг орон сууцны конторт манай одоо төрийн өмчтөд шилжүүлье гэсэн ийм шийдвэр гарсан юм. За дээр нь ингээ олон жил одоо хил амтай байгаа буян тухайн 1-2 гэсэн орон сууцны одоо хорооллууд байна. Байнгын одоо үйлчлэгэнд тоглолтдог. Тэгээ энэ одоо ингээд хил амтай ашиг засвар үйлчлэгэнд одоо өмчин нийслэлийн өмч байдаг. Гэтэл нөгөө Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр энэ орон сууцны одоо төрөөсөө орон сууц байрал тэгээд ашиглалтын хувийн орон сууцны конторуудад өгцөн. Тэгээ өмчин нийслэх байдаг, доголдоод байдаг, иргэд бухимдаад байдаг. Тийм учраас мөн энэ заримжийн хүрээнд хэрв нийслэл нь манай өмч тэр эндэн шохомшүүлжээ. Тэгээ иргэд нь шохрогоод байгаа бол бид энэ үйлчлэгээнийхээ энэ ажлыг одоо орон сууцныхаа конторуудад өгье гэдэг ийм шийдвэр гарсан. Энийн хүрээнд бид нэр бас нэлээд том адил зохион байгуулж байгаа. Энэ бас иргэдийг бас хүсэн хүлээсэн олон жил одоо шийдэгдэх асуудлыг засаг даргын зах хэмжээр гарч шийдэж байгаа. Зарим хорооллууд ч гэсэн бас зарим орон сууцны конторууд сайн ажиллаж байгаа байх л та. Тэд нар дээр нь яах хэвтэй. Заавал одоо шууд төр бид нар авна одоо контортоо. Энэ бол юм байгаа шүү дээ. Одоо ингээ орсон суугчдаас сөөхөөс нь байнгын одоо өсөл тавьдаг юм. Манай орон сууцны контор юусоо бидний үйлчлэг үзүүлэхгүй байна. Энэ ус дулааны үйлчлэг үзүүлэхгүй байна. Халаалт тоглож байна. Хөлөөр хүлээж авахгүй байна. Бид өөрсдөө одоо энэ төрийнхаа мэдлийн орон сууцны удирдах газар контороор үйлчлэг авъя гэдэг хүсэл тавьсан. Үйл ажиллагаанд дандаа доголдолтой. Тэгээд тусгай зөвшөөрөлгүй. Тэгээд хууль ёсоор байгуулагдсан. Тэгээ одоо сүүлийн үед орон сууцны контор сөөх хоёр өөр байгууллага шүү дээ. Энэ хоёр өөр байгууллага. Суудамжтын холбоо бол нийтийн орон сууцны дээвэр, лифт, орц, зойрын давхар гадна басаатынхаа нөгөө дундын өмчлөх эдэрнгийг хариуцдаг. Хувийн орон сууцны одоо контор гэдэг нь ус, дулаан, захилгаан, хангах, түгээх ийм үйлчлэгээ үзүүлдэг мэргэжлийн байгууллага байх хэрэгтэй байхгүй. Одоо сэлэсээр юу тэгээд энэ дээр нь дандаа мэргэжилгүй, тусгай зөвшөөрөлгүй, хууль ёсоор байгуулагдсан ийм конторууд байгаа учраас цаана нь иргэдийн ихийг гомдож байгаа юм. Тэгээ сүүлийн үед манай шуурхай зөрчилдгийн төв за орон сууцны дэргэдэх одоо дуудлагын нэгдсэн төвөөр голдуу дандаа ийм тусгай зөвшөөрөлгүй үүдэн тоглолтсон хувийн орон сууцны контор хариад газруудаас их гомдол ирдэг л дээ шугам хоолоо анхаарчлаа. Ингээ хэлсэн чийс манайх өөртөө мөнгө байхгүй. Тэгээ бид нар нөгөө нийтийн иргэдийн ашиг үүднээс ингээд өөрийнхөө орон сууцны контор удирдах газруудынхаа засвар үйлчлэгийн хийгээ шугам хоолойг маш богино хугацаанд одоо өвлийн цагт бол арга хэмжээ аваад яваад идэх байхгүй юу. Гэтэл төрийн аудитаас юу гэдэг үнд өгөхөөр та нар нийслэлийн өмчөд ирээгүй. Тийм ээ? Нийслэлийн өмчөд ирээгүй. Ийм юмдээ та нар төсвөөс мөнгө гаргаж шугам шүлжээ зассан байна гэдэг ийм асуудлууд аудитаас ингээд төлбөр тавиад учраас бид нэр одоо энэ дундын өмчлүүдээ нийслэлийн өмчтөд хурдан ханшиг бүртгэж явъя. Тэгээ нийслэлийн өмч болгож яваад тэгээ бид нар тэр орсон суугчдын шүүднээс тэнд одоо төрийн орон сууцны засвар үйлчлэгээ үзүүлэх ийм одоо шийдвэр контор байгуулж өгч одоо өөрсдийн төрд мэдэлд авъя. Тэгээ зарим газар ч одоо ингээд иргэдийнхээ орсон суугчдыг одоо оролцуулахгүйгээр хэсэг бүлэг зохион байгуулалтаагаар тэгэл ингээд дураараа хууль ёсаар ингээд сөөх байгуулчлаа. Манай сөөх ерөөсөө ажиллахгүй байна. Зөвхөн одоо үйл ажиллагаа явуулахгүй нэг юм их гомдлууд гардаг. Тэгмээс бид нэр энэ хууль ёсоор байгуулагдсан сөөхүүд тусгай зөвшөөрлгүй хувийн орон сууцны конторуудын үйл ажиллагааг л
тэнд орсон сууж байгаа иргэдийн шин үүднээс л бид ийм арга хэмжээ авч байгаа. За баярлалаа. Ингээд бидний урилга хүлээж авч хүрэлцэн ирж тодорхой мэдээлэл өгсөн танд болон танай хамт олонд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд захирагчийн ажлын албаны дарга Ган Төмөр өргөдөн оролцож нийслэл Улаанбаатар хоттой холбоотой мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. За одоо харин та бүхэнд лав гарагаас мэдээллүүдийг онцлон хүргэх гэж байна. 1-р сарын 15-ны лав гарагт бол өдрийн мэдээллийн хөтөлбөрт олон мэдээллүүд одоо шууд буюу 3G-гээр та бүхэнд хүрсэн. Эдгээрээс онцолж байгаа мэдээллүүдийг та бүхэнд яг одоо хүргэх гэж байна. Энэ өдөр авто тээврийн үндэсний төв, төрийн өмчт үйлдвэрийн газрын удирдах ажилтны зөвлөгөөн болсон байна. Энэхүү зөвлөгөөнөөр 2019 онд ямар ажлуудыг авто тээврийн үндэсний төв хийж хэрэгжүүлв, за мөн дээрээс нь 2020 онд ямар ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн талаарх мэдээллийг интернетийн 3G сүлжээгээр ашиглан шууд өгсөн юм а. За авто тээврийн үндэсний төв энэ жилийг хариуцлагатай, аюулгүй тээврийн жил болгон зарласан байгаа. За яг энэ салбарт ямар эрсдэл тулгамдаад байгаа учраас ийм зорилт тавьж ажиллаж байгаа талаарх мэдээллийг бид авто тээврийн үндэсний төвийн захирал гүр соронзонгоос мэдээллийг үргэлжлүүл авах юм а. Тэгэхээр яг зорчигч болон ачаа тээвэртэй холбоотой ямар эрсдэл өндөр байгаа учраас хариуцлагатай, аюулгүй тээврийн жил болгон зарлаж, за энэ хүрээнд хийж хэрэгжүүлэх ажлынхаа төлөвлөгөөг өнөөдөр бас ярилцж байгаа юм. За мэдээж эрэг энэ зорилтоо бол бид нар энэ яамны бодлого шийдвэрийн яам маань бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдал сахилгын хариуцлагын жил болгон зарласан байгаа. За үүнтэй бид нэр хэн уялдуулаад энэ хариуцлагатай аюулгүй тээврийн жил болгон зарлаж байгаа. За зорчигч тээврийн хувьд бол энэ 21 аймаг мөн одоо энэ улс хоорондын чиглэлд бол энэ зорчигчдод тээвэрлдэг байгаа. За ачаа тээврийн хувьд бол энэ мөн одоо энэ олон улсын бомбтууд дээр энэ ашигт малтмал бол энэ нүүрс тээвэрлэлтийн одоо энэ үйлчилгээнүүдийг үзүүлээ явж байгаа. Ойлгох юм бол өнгөрсөн жилүүдэд ерөн зорчигч тээвэртэй холбоотой тэр тусмаа хот хоорондын зорчигч тээвэртэй холбоотой зөрчил бас нилээдгүй гардгаа гэдэг ийм асуудал хөндөгдөж ирсэн. Тэгээ одоо хот хоорондын зорчигч тээвэр дээр бол энэ аж ахуйн нэгжүүдийн хариуцлагагүй одоо энэ ажил амралтын одоо жолооч нарынхаа ажил амралтыг дэглэмийг одоо мөрдүүлээгүйгээс болж энэ осол аваарууд бол гарсан. За үүн дээр бол анализ дүгнэлт хийгээд бол хүн бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдал энэ манай одоо энэ байгууллагаас зохион байгуулж байгаа хяналт шалгалт мөн одоо энэ техникийн хяналтын энэ үйлчилгээний инженеруудын үзэж байгаа энэ дүгнэлт гэх мэтчлэн маш олон хяналт шинжилгээнүүдийг хийгээд энэ хөдөлгөөнийг нь мөн энэ хянаа явуулдаг. Одоо GPS-ээр хурдыг нь мөн одоо байршлыг нь тогтоогоод осол аваар саатал нь хаана гарч ийн гэдгийг энэ GPS төхөөрөмжөөр хянаа явж байгаа. Тэгэхээр бол хамгийн гол зүйл бол энэ одоо энэ тээврийн хэрэгслийг жолоодож яваа жолооч мөн одоо жолоочтой гэрээ байгуулан ажиллаж байгаа ажил олгогч аж ахуйн нэгж маань бол маш хариуцлагатай байх юм. Мөн дээрээс нь одоо энэ гэрээ байгуулж байгаа манай байгууллага маань энэ хяналтыг одоо сайжруулж мөн одоо энэ чиглэлдээ тээврийн аюулгүй байдал гэж юу юм, юун дээрээ анхаарах ёстой юм, юун дээрээ бид бүхэн маань урьдчилан сэргийлэх ёстой юм гэх мэтчлэн одоо энэ олон одоо энэ бас энэ чиглэлээр ажилтдаг урьдчилан сэргийлэх ажил хийдэг энэ тээврийн прокурорын газар тээврийн цагдаагийн албатайгаа энэ хүчээ нэгтгэж уялдаа холбоогоо сайжруулж энэ урьдчилан сэргийлэх ажлуудыг хийж мөн одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдал чиглэл дээр нь яаж ажиллах вэ гэдэг энэ төлөвлөгөөгөө боловсруулад ингээд ажиллаж байна. Зорчигч тээвэртэй холбоотой хот хоорондын зорчигч тээвэртэй холбоотой гарч байгаа нийт одоо зөрчил дутагдлийн 70% нь жолооч нараас шалтгаалаад байна. Нэг үе бодох юм бол хөдөө орон нутгийн зам бол сайжирсан. Гэхдээ жолооч нарын хувьд 50 км яваад л амрах ийм одоо стандарт байдаг юм байна. Энэ яг мөрдүүлж. За энэ мөрдүүлэхээр бол бид нар бол хяналт тавиад ажилдаг. За жолооч нарын ажил амралтын дэглэмийг нь бол энэ аж ахуйн нэгж маань өөрсдөө одоо энэ хариуцлагатайгаар одоо энэ ээлжийн жолоочийг нь зөв явуулах одоо ингээд хөдөө орон нутгаас ирэхт нь мөн одоо амраах, эренгуут нь дахиад гарахгүй байх. Энэ талын арга хэмжээг бол энэ аж ахуйн нэгжүүдрийг нэлээдгүй одоо улсын байцаагчийн шаардлага өгж мөн одоо байгууллагаас мэдээлэл өгөх сургалтуудыг бол удаа дараа өгдөг. Тэгсэн боловч энэ аж ахуйн нэгжүүд маань ерөнхийдөө бол энэ сахилга хариуцлага гэдэг дээр жоохон хайн хариуцдаг ханддаг учраас энэ жилийг бүр зориудын энэ сахилга хариуцлага гэж зориуд оруулж өгч байгаа. Нөгөө талаас авто тээврийн үндэсний төв нийтдээ 10 бомбтой одоо 330 гаруй аж ахуй нэгжийн
17,000 гаруй тээврийн хэрэгслийн одоо үйлчлэгээний аюулгүй байдлыг мөрдүүлж ажилладаг байгаа. Яг энэ чиглэлд хийж байгаа шинжилэл 20 онд. За энэ ачаа тээврийн нэгдсэн системийг бол энэ одоо програмыгаа ашиглалтанд оруулснараа бол энэ аж ахуйн нэгжүүд, тээвэрлэгч аж ахуйн нэгжүүд маань бол энэ одоо техникийн стандартын шаардлага хангасан одоо тээврийн хэрэгслээ мөн одоо мэрэгсэн жолоочоо одоо өмчсөн ажилтан болох тэр жолоочийг одоо өөрсдөө админ ирэхээр кодороо шивж одоо ингээд оруулдаг болсноор давуу талтай болсон. Тэр маань одоо програмд шаардлага хангаж байгаа тээврийн хэрэгслүүдэд бид нэр зөвшөөрөл олгоно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бол энэ иргэдэд аж ахуйн нэгжүүд маань нэлээдгүй одоо энэ ажлыг энэ хөнгөвчлж өгсөн ийм програмын үйл ажиллагаа болсон байна. Автотээврийн үндэсний төв үзүүлж байгаа бүхий л үйлчлэгийг онлайн хэлбэрээр цахимаар үзүүлдэг болёо гэдэг ийм шийдлийг тавиад ажиллаж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар хэдэн төрлийн үйлчлэгийг иргэдэд үзүүлж байгаагаас хэдэн үеийг нь бас цахим хэлбэрт шилжүүлчих вэ? Ингэснээр гарч байгаа үр дүн бас юу вэ? За өнөөдрийн байдлаар бол 8 төрлийн одоо үйлчлэгийг үзүүлдэг байгаа яг иргэд рүү хандсан. За энэ одоо хамгийн ихний одоо түрүүний ярьсан зорчигч тээврийн онлайн тасалбар бичлэлтийг бол гар утснаас онлайн хэлбэрээр иргэд нэлээдгүй захиалж одоо сурж байна. Ингэснээр бол одоо иргэдийн бас цаг цавыг хэмжсэн ийм үйлчлэгийг үзүүлдэг болсон. Мөн дараагийн нэг асуудал бол энэ улсын дугаарын олголтын асуудал байсан. За энэ улсын дугаарын олголтын асуудал маань нэлээдгүй лам дагуулдаг байсан. Улсын дугаарын олголтын дээр бол энэ цахим програмд шилжүүлснээр бол мөн одоо иргэд гар утснасаа компьютероос гэрээсээ одоо онлайнаас хаанаас ч гэсэн одоо өөрийнхөө одоо явахгүй өдөр болон өөрөөдөө одоо тохирсон дугаарыг одоо импортоор орчилсан тээврийн хэрэгсэлтэй авах ийм боломж болцоог одоо хангаад иргэдэд энэ үйлчлэгийг өгцөлөө явж байгаа. Иргэдэд учрах цаг хугацаа хэмнэгч гэдэг юм уу давуу талтай байна. Нөгөө талаас автотээврийн үндэсний төвийн олох ашигт бас яаж нөлөөлөв? Өөрөөр хэлбэл үйлчлэгийг онлайнд нэвтрүүлснээр одоо та бүхэн ямар төрлийн зардлыг хэмнэж чадсан? За мэдээж хэрэг энэний цаана бол одоо нэлээ тасалбар түгээгч нар ч юм уу одоо ингээд дийлерүүд ч юм уу ингээд цонгон дээр суух нэлээдгүй олон ажилтаа албаа агчд байсан. За энэ ажилтаа албаа агчтаа бол одоо тохирох одоо архивын ажил ч юм уу одоо ингээд гэх мэтчлэн нэг жоохон бүтц оронтон дээр бол нэг тодорхой хэмжээний бол харагдаж байгаа зүйл бол байгаад байгаа. Өнөөдрийн зөвлөгөөний үр дүн. За өнөөдрийн үр дүн бол мэдээж хэрэг өнгөрсөн оныхоо бас алдаа оноог дүгнэж мөн одоо энэ онд одоо ямар хариуцлагатай юун дээр анхаарахын яаж хүчээ нэгтгэж ажиллахын ямар одоо мэдэхгүй чадахгүй зүйлүүд байдгийн гэх мэтчлэн энэ дээрээ бол нилээдгүй энэ одоо улсын хэмжээнд энэ зохион байгуулж байгаа удирдах ажилтнуудаа сургалтуудыг энэ ороод зөвлөлтөө тулгамдж байгаа асуудлууд нь яг юу юм тэн дээр одоо цаашдаа гарц гаргалгаанууд нь ямар байх юм тэр тал дээр бол нилээдгүй ажилладаг одоо энэ сургалтынхаа хөтөлбөрт оруулаад мөн одоо энэ авилга шиг сонирхлоос урьдчилан сэргийлэхэд яах юм энэ аюулгүй байдал тал дээр яах юм хууль эрхцэн сургалтуудыг нэлээдгүй оруулж гэж байгаа. Үзэгчдээ бид мэдээллийг автотээврийн үндэсний төвөөс хүргэлээ. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 1,300,000 орчим тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байна. За эдгээр тээврийн хэрэгслийн холбоотой үйлчилгээг үзүүлэх чиглэлд удирдах ажилтнууд 2020 онд ямар шинжилгээ хийх шаардлагатай вэ гэдгээ өнөөдөр зөвлөлдөж байна. За дараагийн мэдээлэл мөн л адил 3G-гээр өгсөн шууд мэдээллийг бид онцолж байгаа юм. Манай сэтгүүлч Чимэд лам шахмал түвш борлуулах дундын баазаас мэдээллийг шууд дамжуулан үзүүлсэн. Энэ өдөр шахмал түвш борлуулах дундын баазад одоо өргөдлийн байнгын хороо утааг бууруулах ажлын үр дүнтэй танилцсан байгаа. Энэ талаарх мэдээлэлд одоо та бүхэн анхаарлаа хандуулна. Монголын мэдээ сувгийн шуурхай сурвалжлах хэсэг яг одоо чиглэлдээ дүүрэгт байрлах сайжруулсан шахмал түвш одоо борлуулах дундын баазаас үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэж байна. Өнөөдөр Монгол Улсын их хурлын өргөдлийн байнгын хорооны гишүүдлээд улсын их хурлын зарим гишүүд яг агаарын бохирдлыг бууруулах үйл ажиллагаа үүнд төлөвлөсөн одоо тодорхой ажлууд яг ямар агц дэвшил гарсан бэ? Тухайлбал бас сайжруулсан шахмал түвшилтэй холбоотой асуудал ямар байна? Уурын зуухнуудад одоо байрлуулсан яндангийн шүүлтүүр ямар байна? Дээрээс нь шөнийн цахилгааныг тэглснээр бас ямар үр дүн гарч ийн гэд олон газруудад ажиллахаар төлөвлөд байгаа юм байна. Эхлээд бол яг чиглэлтэй дүүрэгт байрлахын дундын бааз дээр ирээд байгаа. Тэгэхээр яг дундын бааз гэдэг маань ямар үйл ажиллагаа явуулдаг юм? Яг өнөөдрийн байдлаар энд бас хичнээн хэмжээний түвш байгаа ингээд тодорхой мэдээллийг бид бас хүргэхээр албаны их сурвалжтай болзаад байна. Танд өглөөний мэнд хүргэе. Ер нь яг танаа энэ дундын бааз дээр өнөөдөр хэдэн тонн түвш вэ? Манайд одоо ойролцоогоор 270 орчим тонн байгаа. Нөөц. Ас. Өдөртөө маргаан ингээд цэгүүд рүү борлуулалтын цэгүүд рүү гараад байхгүй 25-аар савлаад
Эндээсээ ингээд тэрнээс манайхаас хоёр дундын бааз байгаа. Чингэлтэй дүүрэгтэй бол. Өнөөдрийн байдлаар гэх юм бол одоо манайх яг ихний ачлуудаа хийгээд одоо юм өдөртөө нэг 70-90 тонн түшиг цэгүүд рүү гаргаж борлуулалт гаргадаг. Эндээс манайх эндээс бол борлуулалт хийдэг зөвхөн цэгүүд төлс дамжуулах үүрэгтэй байхгүй. Борлуулалтын хичнээн цэгт нийлүүлдэг юм байна. Ойролцоогоор 46 цагт хүрдэг байхгүй. Чингэлтэй дүүргээ. Яг өнөөдрийн байдлаар хичнээн хүнд бас ажлын байраар хангаад байна. Энэ дээр бас ирж ажил яг ингээд түлш савлах ажил байна гэж яриад байдаг те. Бага. Одоо манай дээр чи ингээд өдөртөө чингэлтэй Сүхбаатар дүүргийн ингээд хүмүүс чи ер нь ингээд өнөөдөр хагас амарсан байна л да. Өдөртөө нэг хамгийн багадаа 30. Тэгэл дээшээ 50-60 хүн савлгаа хийдэг байхгүй. Хэдэн төгрөгөөр энэ хүмүүсийн өөрсдийн одоо хөтөлбөрийн бүтээмжийн ямараас шалтгаална. Тэрнээс яг шудаг ч юм уу ямар 300 төгрөгөөр савлуулдаг байхгүй. Тэгэхээр яг өнөөдөр бас тулгамдж байгаа асуудал юу вэ? Улсын хурлын гишүүд болоод өргөлийн мянган хорооныхоо ирж энэ дээр яг ажиллах гэж штэ. Тэгэхээр тулгамдж байгаа гэдэг юм уу шийдвэрлэх шаардлагатай асуудлууд мэдээж байгаа ах те. Янз янзын асуудал байлгүй л. Гэхдээ нэг тийм хүндрээд ирсэн юм байхгүй байгаа. Холбол ямар асуудал байна? Өнөөдөр бас яг гишүүд ирээд ажиллахад нэг ийм асуудлыг шийдчихмээр байна. Тэгвэл илүү ажил явах гээд байна ч гэдэг юм уу те. Та бүхэн яг одоо энэ фронтод нь ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол мэдээж нэг шийдэл яг нэг хүмүүстэй нэг хэрэглээ талаас нь таниулах тиймд үйл ажиллагаа л байгаа. Тэрнээс бол энэ үйлдэл бас түшээ ингээд хангалттай хөргөд яваад болоо л байгаа шүү дээ. Үйлдвэрээс нийлүүлж байгаа түвшний хувьд бол хүрэлцээтэй байгаа. Сая яг шинэ жилийн өмнөхөн талд түвшний одоо хүрэлцээ хангалтгүй байна гэдэг мэдээлэл яваад нэг хэсэг бужигналаа шүү дээ. Нөө хүмүүс нэг баяраар амарчин гэдэг утгаараа нэг хиймэл хомсол гэж байдсан шүү дээ. Түвшээ нэг нөөцлж авах гал манайх түвшгөөнд танах түвшгөө. Тэрнээс бол яг тийм хомсцсон юм бол байхгүй. Өөрөөсөө хэрэгээр ингээд нэг одоо амарчин эднийх ингээд түвшгөө болчихно гэл амарчин бүгд амарчин баяраар. Тэгэхээр нөгөө түвшний олтгой болчихно гэд сандас өөрөөсөө нэг хиймэл хомсол үүсгэсэн баг. Тэрнээс түвшүүл хангалттай манайх ч ерөөс амраагүй шүү дээ. Баярын өдрүүдээс ажиллаж байсан 31 1 2 3 бүгдэнд ажилласан. Тэ хангалттай тэгвэл адилхан бүх зэгүүд борлуулалтаа хийгээл яваадсан. Тэгэхээр Монголын мэдээ сувгийн шуурхай сурвалжлах хэсэг яг өнөөдөр өргөлийн байнгын хорог дагалдаад газар дээр нь ажиллаж яг агаарын бохирлыг бууруулах чиглэлд авч хэрэгжүүлж байгаа засгийн газрын үйл ажиллагаа хэр үр дүнтэй байна вэ гэдгийг бол газар дээрээс нь сурвалжлан мэдээллийг шуурхай дамжуулах болно. Яг хамгийн ихний цэг бол мэдээж дундын бааз байлаа сайжруулсан шахмал түлшийг хэрхэн яаж одоо нийлүүлдгийг хамгийн гол нь 5 толгой түлш компани үйл ажиллагаа доголдолгүй явж гинэ. Өнөөдөр түлш хангалттай байна уу гэдэг асуудлаар бол өнөөдөр энд тодруулах гэх юм байна. Дараагийн мэдээлэл мөн л адил интернетийн 3G сүлжээг ашиглан шууд дамжуулсан мэдээлэл байна. За энэ бол сонгуулийн ерхий хорооноос манай сэтгүүлч анх хоёрын дамжуулсан мэдээлэл байгаа. Тэгэхээр анх хоёр улсын хурлын 2020 оны сонгуулийн бэлтгэл ажлын талаар мэдээллийг та бүхэнд шууд хүргэсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг одоо бүгдээрээ хүлээн авч үзцгээе. За 2020 оны одоо сонгуулийн бэлтгэл ажлын талаарх мэдээллийг сонгуулийн ерхий хорооноос бол мэдээлж байгаа. За үргэлжлүүлэн та бүхэндээ сонгуулийн ерхий хорооны дараах содон цэрэнг яриаг үргэлжлүүлэн та бүхэнд хүргье. Техник сонгуулийн автоматжуулсан системийн техник хэрэгслийн бэлэн байдлыг хангах үйлчилгээ хийх энэ ажлууд бол 19 онд хийгдсэн. 20 оны 1 сарын 1 гэхэд бол манай техник хэрэгсэл бол үндсэндээ 100% бэлэн байдалд бол шилжиж байж байна. Засвар үйлчилгээ бол өмнөх жилдээ хийгдэж дууссан гэж байна. За хоёрдугаарт бол шинэ одоо улсын хурлын сонгуулийн тухай хууль батлагдсантай холбогдуулаад хуулийг хэрэгжүүлэх, хууль заасан заавар журам загвар маягтуудыг боловсруулах ажилдаа ороод явж байна. Хоёр дахь ажил нь за энэ бол энэ нэгдүгээр улирлт гэхэд бол ер нь бэлэн байдалд бэлэн болно гэсэн үг. Сонгуулийн ерөнхийдөө орж хилцэгдээд тэгээ батлагдсан журам загвар маягтууд. За дараагийн нэг ажил нь бол 20 оны сонгуулийг зохион байгуулах цаг хугацааны хуваарийг бол боловсруулаад үндсэндээ дуусж байна. За сонгуул товлон зарлагдаад санал ах өдөр улсын их хурлаас бол тогтоол гараад тодорхой болох юм бол бид цаг хугацааныхаа хуваарийг бол батлаад нийтэд мэдээллээ. За энийг бол сонин хэвлэл, телевиз, радио бүх одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр бол мэдээлнэ гэсэн. За энэ үед нь бол та бүхэнд бол энэ цаг хугацааныхаа хуваарийг бол танилцуулна. За үүнээс гадна бол ажлын хэсгүүд бол байгуулагддаг. За автоматжуулсан системтэй холбоотой тагнуул харилцаа холбооны зохицуулах хорооны хамтарсан ажлын хэсгүүд бол байгуулагдана. За судалгаагаа аваа явж байна. За дээрээс нь бол сонгуулийн байгууллагууд бол байгуулагдана.
хугацаанд байгуулагдана. За энэ сонгуулийн байгууллагад бол төрийн албан хаагчид орж ажилладаг. За төрийн албан хаагчдын судалгааг бол бид бас гаргаж байна. Одоо за тэгээ яг хугацаанд нь бол бид нар хороогоор оруулж хэлэлцүүлээд батлана гэж ингэж бодож байгаа. За үүнээс гадна бол энэ сонгуулийн хуулиар үүрэг хүлээсэн байгууллагууд байдаг. Сая энэ хэвлэлийн хуралд оролцсон харилцаа холбооны зохицуулах хороо, шударга өрсөлдөөн, улсын бүртгэлгээд энэ байгууллагатайгаа хамтраад гаргах журмууд байж байгаа. За энэ журмыг гаргахын тулд бол бас ажлын хэсгүүд байгуулагдана. За тэгээд журмынхаа төсөл дээр бол хамтарч ажиллана. Ямар ч байсан бид хугацаанд энэ хамтарсан журмуудыг бол боловсруулж баталж гаргана гэж ингэж бодож байгаа. За үүнээс гадна бол саналын хуудас, саналын хуудасны тоо хэмжээ, саналын хуудасны загварыг бол сонгуулийн ерөнхиөрөө батлана. За одоогоор бол бид бас судалгаа аваад байж байна. Саналын хуудас бол ямар загвар хэмжээтэй байх вэ? Өмнөх одоо томсгосон тойргоор явж исэн үеийн загвар маягтуудыг бол манайхан бол гаргаж судалгаа хийж байна. За ингээд 20 оны сонгуулийн саналын хуудасны загвар маягтыг бол бас боловсруулж батлана. 20 оны сонгуулийн онцлог юу вэ? Дээрээс нь одоо хэд хэдэн зохицуулалт орж ирсэн байна шүү дээ. Тийм. Мандат хуваарлалт. Тэгээд за сонгуулийн зардал өсөж байгаа юм хийгээд авч байгаатай холбоотой үнэлгээ өсөж байгаа. За тэгэхээр энэ сонгуулийн хууль бол өмнөх сонгуулийн хуулиудаас онцлогтой дэвшилттэй болсон гэдгийг би түрүү хэвлэлийн хурал дээр хэлсэн. За ямар онцлогтой вэ гэхээр зэрэг 3 сонгуулийг нэг хуулиар зохион байгуулж явуулдаг байсныг үндсэн хууль заасны дагуу бол тус дургын сонгуулийн журмын бол тус нь бол салгаж боловсруулж баталж байгаа. Гараа нэг онцлогтой. За хоёр дахь нэг онцлог нь бол хугацааны хувьд тодорхойгүй заалтууд олон байсан. За энийг бол бүгдийн энэ мэргэжлийн байгууллагуудаас санал авч хугацааг нь бол тодорхой зааж өгч оруулснараа нэг онцлогтой. За өөр нэг зүйл бол энэ товлон зарлах, санал авах өдрийг тогтоох, тойрог мандатыг хуваарлах энэ зохицуултууд нь бол тустай хугацаатай байсныг нэг болгож өгсөн. Бүгдээрээ энэ гурав бол ерөөсөө 2 дугаар сарын 1-ээс өмнө намрын чуулган завсарлахаас өмнө товлон зарлаад санал авах өдрөө тогтоогоод тойрог мандатаа хуваарлаад ингээд яах зохицуулахаар ийм зохицуулт орж ирсэн байна. Мандат юу сурчлагын дээр жоохон тодорхой мэдээ. За тэгэхээр үзэгч тагнууд сонгуулийн ерөнхий хорооноос мэдээлэл өргөжлөө өрлөө. За энэ өдөр манаас Хүлж Батбаяр нэгэн сонирхолтой буланг та бүхэнд өргөсөн байгаа. Энэ бол эдийн засгийн булан байгаа. Бондын зах зээлийг хэрхэн хөгжүүлэх үс сэдвээр тэр өдөр хэлэлцүүлэг зохион байгуулагдсан байгаа. Энэхүү хэлэлцүүлгээр жоохон юу яригдсан? Монгол улсын эдийн засаг болоод улс их орны эдийн засагт ямар ач холбогдолтой зүйл яригдсан талаарх мэдээллийг манаас Хүлж Батбаяр 2 дугаар студиэс шууд холбогдож мэдээлэл хүргэсэн юм аа. Тэгээд энэ талаарх мэдээлэлд одоо бүгдээрээ анхаарлаа хандуулъя. Бондын зах зээлийг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг сэдвээр санхүүгийн зохицуулах хороо болон JICA олон улсын хамтын байгууллагаас өдөрлөг хилцүүлэг зохион байгуулсан. За энэ үеэр бол ерөнхийдөө одоо манай бондын зах зээл өнгөрсөн хугацаанд бол хангалттай хөгжиж чадсангүй. Одоо цаашид одоо энэ бондын зах зээлийг хөгжүүлэх шаардлагатай гэсэн сэдвээр бол мэргэжилтнүүд холбогдох оролцогч талууд бол санал бодлоо илэрхийлжсэн. За манай улсын хөрөнгийн зах зээл үүсээд 29 жилийн хугацаа өнгөрсөн. Гэсэн хэдий ч бондын зах зээлийн эхлэл нь бол 2001 оноос эхэллээ гэж үздэг. За энэ хугацаанд 16 компани олон нийтэд бондоо санал болгож 25.6 тэрбум төгрөгийг татан төлрүүлсэн байна. За бүхэл бүтэн 30 орчим жилийн хугацаанд гэхэд бол энэ бол маш хангалтгүй үзүүлэлт гэж бол харж байгаа. За өнөөгийн байдлаар нээлттэй зах зээл бонд гаргахтай холбоотой харилцааг үнэт цаасны зах зээлийн тухай хууль, компани тухай хуулиар зохицуулж байгаа. За төрөөс өнгөрсөн онд компани нээлттэй бондыг дэмжих чиглэлээр улсын хурлаас 2019 онд баталсан татврын багц хуулиар нээлттэй бондын хүүгийн орлогод ногдох татврын хувийн хэмжээг бууруулах юм шийдвэр гарсан. За энэ нь бол одоо бондын зах зээлийг хөгжүүлэхэд бас эерэг нөлөөлөл авчирна гэж үзэж байгаа. За цаашид санхүүгийн зохицуулах хорооноос бас бондын зах зээлийг хөгжүүлэх таатай хууль эрх зүйн орчныг бий болгох чиглэлээр бол тодорхой ажлуудыг санаачлаад явж байгаа гэдгийг санхүүгийн зохицуулах хорооны дарга Баяр сайхан өнөөдөр илтгэлдээ дурдж байсан юм а. Хөрөнгөний зах зээлийн хөгжилд бол хамгийн чухал нэг хэрэгсэл бол бондын санхүүжилт байдаг. Альва бондыг бол тухайн байгууллага татахтаа хурдан шуурхай
тийм ээ санхүүгийн их усрыг олон нийтээс татан төвлөрүүлэх ийм хэрэгсэл байх ёстой. Гисэн хэдий ч яг өнөөгийн байдлаар бол одоо бонд гарах буюу тийм ээ бонд гаргах нь бол IPO ихтэй бараг адилхан хэмжээний цаг зав, хүн хүчний нөөц, зардалтай юм байгаад байгаа. Ийм учраас бол одоо санхүүгийн зохицуулах хорооны зүгээс бол ялангуяа энэ бонд гаргахад бол энэ зохицуулалтын орчныг тодорхой олгох, хялбаршуулах, хурдан шуурхай олгох ийм зэгцлэх ажлуудыг хийх шаардлагатай байгаа. Бас нэг асуудал бол одоо бонд гаргахтай холбоотой энэ барьцаа хөрөнгийн асуудал байдаг. Энийг шийдэх нэг асуудал нь бол энэ зэрэгэл тогтоох компанийг бол бий болгох. Энэ ондоо багтааж тийм ээ үн цасны зах зээлийн тухай хууль, хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль, хөрөнгө оруулалт үн цасны тухай хууль, компани тухай хууль гээд яг энэ хуулиуд дээр нэмэлт өөрчлөлт шинжилсэн найруулга хийхээр ажиллаж байгаа. Тэгээ энэ үед бол энэ хурал хилцүүлэг болж байгаа нь бол өндөр ач холбогдолтой гэж бид бас ойлгож байна. Санхүүгийн зохицуулах хорооноос Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага буюу JICA-тай хамтран Монголын хөрөнгийн зах зээлийн чадварыг бэхжүүлэх нь гэдэг ийм нэртэй төслийг бол 2014 оноос эхлэн хэрэгжүүлсэн. Энэ төслийн бол эхний үе шатд нь бол хорооны болон зах зээлийн оролцогчдыг мэрэгшүүлэх, чадваржуулах чиглэлээр тодорхой ажлуудыг хийгдсэн гэж үздэг. Харин төслийн 2 дугаар үе шат нь бол өнгөрсөн оны 3 дугаар сараас эхлэн хэрэгжиж байгаа. Энэ удаагийн үе шатын гол онцлог бол Монгол улсын компани бондын зах зээлийг хөгжүүлэх, хөгжлийн бодлогод шаардлагатай нөхцөлийг тодорхойлох зэрэг ийм ажлууд бол төлөвлөгдсөн байгаа. Тэгэхээр энэ JICA-гийн төлөөлөл бол бас одоо Монгол улсад энэ бондын зах зээлийг хэрхэн хөгжүүлэх үү, ямар гарц гаргалгаа, ямар боломжууд харагдаж байна гэдэг талаар бас өнөөдрийн хэлэлцүүлэгт байр суурь илэрхийлж байсан. Одоо энэ ярилцлагыг үзье. Компани бондын зах зээлийг судалж харахад бидний зүгээс хаалттай хүрээнд гаргасан бонд их хэмжээг эзэлж байна. Олон нийтэд нээлттэй бонд ихийг гаргахад шаардлагатай зүйл нь бол зохицуулалтын орчин. Үүнийг дэмжих шаардлагатай байна. Миний харсан өнцгөөс бол энэ зах зээл дээр хоёр засгийн газар бус ийм компани бонд гаргах боломж байна гэж би харж байна. Нэг нь хөгжлийн банкны бонд байж болно. Нөгөөх нь болохоор Монголын ипотекийн корпорацийн орон сууцны зээлээр баталгаажсан бонд гарах боломжтой гэж харж байна. Зүүн хойд Азийн бүс нутгийн орнуудын одоо компани бондын зах зээлийг авч үзэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 2% орчимтой тэнцүү байгаа. Гэтэл манай дотоодын нийт бүтээгдэхүүний одоо хувиар илэрхийлэх боломжгүй ийм маш бага хувийг компани бондын зах зээл эзэлж байгаамаа. Тэгэхээр ер нь бол одоо компани бонд гэж юу вэ гэдгийг бол бас ярих нь зөв. Угаасаа Монголд бол одоо банк давамгаалсан системтэй ийм санхүүгийн салбар хөгжиж байгаа. Тэгэхээр банкнаас авж байгаа санхүүжилтийн хувьд бол бас хүүгийн зардал өндөр байдаг учраас одоо аж ахуйн нэгжүүд тогтвортой үйл ажиллагаа бол цаашдаа бас ашиг орлогоо нэмэгдүүлж өсөж хөгжих боломж нь бол хязгаарлагдмал байгаа гэж юу н салбарын тодорхойлоод байгаа. Тиймээс одоо банкнаас бусад одоо санхүүгийн их усүр олон сонголттой байх одоо хүүгийн зардал буурах ч гэдэг юм ийм олон талын давуу талыг бий болгож байдаг учраас компани бондын зах зээлийг бол зайлшгүй хөгжүүлэх шаардлагатай. Ингэснээр бол аж үйлдвэрлэлч гэдэг юм уу бас хувийн хвшлийн чадвар бэхжих гэх мэтчлэн одоо олон эерэг дам нөлөө үүсч бий болох юм а гэдгийг бас салбарын төлөөллүүд өнөөдөр хэлж байсан юм а. Энэ өдрүүдэд Монгол Улсын ерөнхий сайд орон нутагт ажиллаад эхэлсэн байсан. Үүний нэг болох Хинтэн аймагт ажилласан талаарх мэдээллийг манай тоомч Алтан гэрэл бэлтгэсэн. Энэ талаарх мэдээлэлд одоо анхаарлаа хандуулна. Хинтэн аймгийн Жаргалтхан сум 1994 онд төвийн эрчим хүчний системд холбогдсон цахилгаан дамжуулах шугамтай болсон боловч 26 жилийн хугацаанд одоо ямар нэг засвар үйлчилгээ хийгдэж байгаагүй. Үүнээс болоод хүчтэл нь ундаг, ачааллаа дийлдэггүй нөхцөл байдал байсгийгээд гардаг байна. Энэ байдлыг харгалзаж Цэнхэр мандал сумаас Жаргалтхааны чиглэлд 44 км зайд шинээр цахилгаан дамжуулах шугам тавих, дид станц барих ажлыг 2019 оны 6 дугаар сард эхлүүлж 10 дугаар сард дуусгасан байна. Цахилгааны шугам татах дид станцын барих ажлыг Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчт компани гүйцэтгээд байгаа юм а. Одоо ашиглаж байгаа дид станц шугам болов хөөцөлж илэгдсэн. Бас хэрэглэгчийн ачаал нэгсэндээ холбоотой хүчтэй онц төсвөлийн зөвлөдөр их хэмжээгээр гарч ирсэн. Энэ талаар одоо ерөнхий сайдад санал хүсэлт тавьсны дагуу бидэнд үүрэг өгч
бид дотоодын их усрээрээ жаргалтын сумыг цэнхэр мандал сумаас 2 дахь тэжээлтэй болгож шугам дэд станц барьж ашиглалтанд оруулж өнөөдөр нээлт хийж байна. За энэ хөрөнгө оруулалтын ажил шинжтэй ажил хийгдснээр за жаргалтын зүйд хэрэглэгээ нэмэх боломжтой болж байгаа. Нөгөө тасрал саатал гардаг. За хүчлийн унттай байсан захиргааны эрчим хүчний чанар шаардлага хангахгүй байсан хүндрэлүүд бол бүрэн харилцаж байгаа. За хүчин чадал бас 3 дахин нэмэгдэж байгаа. Тийм учраас манай жаргалтаанчууд ямар ч үйлдвэрлэл үйлчлэгээ явуулахад захиргааны эрчим хүчний дутагдaltaгүй болно гэсэн үг. За жаргалтын сум руу цахилгаан дамжуулах шугам татах дэд станц барихад нийтдээ 3.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За 2020 онд Хэнтэй аймгийн хэмжээнд нийт 143 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсвөөс хийхээр тусгаад байгаа тухайд яригдж байна. Үзэгчдээ бид та бүхэндээ 1-р сарын 13-наас 1-р сарын 17-ны хоорондох даваагаас баасан гарагийн өдрийн мэдээллийн хөтөлбөрт орсон онцлох мэдээллүүдийг та бүхэндээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.